for now, but C-Smile is in, picks up a double kill here as well, as Jabs will go down, but Makoto in the vicinity, looking for a two-man coil, will now commit it. That'll condemn Whisper, as Makoto actually jaunts out of that fight. So C-Smile getting to work onto Q, just barely missing, not enough range. Yeah, Q унахадаархан C-Smile Resonant Pulse хэрэглээ гүйцэж чадсан Пакас дээр. За наагаас бол амьдраад гарч байгаа харагдж байна. Yeah, Whisper did a lot of work in that fight with the Lotus. He was able to remove the silences, and he was able to cast another round of spells with the Trample and the Onslaught, which allowed C-Smile to come in at the right time and finish off the stragglers at the end, you know. So Таллон дээр ороод байвал ер нь easy money юм шүү. that was much needed for EG. Таллон хийж сайн ч байна. Бүх тоглолтоо үнэхээр tryhard тоглож байна. Шидэл бол өөрөөсөө явахгүй л ах шиг байна тий. Ядаж. Тий. Чин үнэн чирээ. Serious нэгэн tryhard тоглож байна. Эндээр 23 slack авааг байхыг бол баг бандцсан юм шиг. Charge оржсэн Nether Strike Silence. За жавзаа шаактаад C-Smile-ыг унгасан. Пак Void хоёрын match after одоо баг аль илүү гарцсан нөгөөдхийг контролно гэж үзэх үү те. Тий, нэг геймд бас нэмээд Silencer-тэй болохоор Пактай тал нь бүр хэлбэр хандаа юм л да. Тэнд маанта аавна. Тэ бас юу л авах хэрэгтэй юм уу? Дээр Пакад онох тун төглөө. За хойш уурс чадсан. Маантаныг олнод гарч байгаа юм байна. Лижигийн босд дотор койл дулсан байсан. За маантагаа дарж амжсан. Гац. Чарчиг ямар мундаг блоклчоо. Доожлоо. Тэг яг ирээд юу дарцсан юм шүү. Дахиад хажууд байж байгаа. Тэгээ голд нүрээд маантаа авсан. За зөрөө цайвж дээр дайвж хангалттай байсан. Ижи. Дэтортын дээрээ наагааг бол унгаад чадсан. Цаашаа C-Smile барилт байна уу? Макото зөрж ороод андаангийн гүцээсэн дахиад чарж орж ирж байгаа. Morph. Тэгээд яг ийм хүлээлтөөр харагдах юм бол Whisper шаг дуцаа харуулад эндээ онсон. За Q-стай тэнд божигнуулж байна. Битүү чаржлж байна. Displate хийсэн. C-Smile. Өшөө нэг астралцыг гараа явсан. Хараахан унгаа чадаагүй Matthew орж ирээд ямарсан sticky bomb наалдууснаар бараг үцээж ачсан өөрөө унж байгаа юм байна. Speak now. Бато байгаад харагдаад байсан да. Чадсангүй дээ. Тэгээд Микото Крислакийг гүйцээсэн юм биш үү? Тийм байна. Ялимгүй антай амьдсан Void-ыг Микото хайнаас гүйцээсэн. Нэг нэтворт пак бол цагийн урдад бол царай тоглож юм шүү дээ. Яшиг төв гэж нь болно л доо. Пак тэгээ нэг нэтворкын дээр гараад ирэхээр амар шүү тий. Дээрээс нь яг нэг иймэрхүү контр байхгүй үед гэх юм уу? Тэр бол пак бүр үнэхээр байгаад ах ямар ч скил байхгүй л харагдаж байна. Нэг октрын хөөрөөлөнгөн дагар бариад авсан байх. Пак ганцаараа Charge-лаад ороод ирсэн. Пандагийн хамгаал Matthew last off. Микото гарах гэж байгаа гарч амжсан. Бомбнаас амар дэмэж аваад байт юм лээ. Сая shift-тэй тэгээд яачлаа л да тий. Нөгөө нэгийг хийхээ өмнө shift-тэй дарангуудаа нэгээ шидэ гараад иртээ. Тэр хоёрынхаа байрыг сэлээд арчиж байгаа харагдаж байна. Unstoppable streak хатсаа Микото. Ялангуяа ингээ гараад ирэх юм бол Void-ыг тоохгүй, дээрээс нь Morphling-ийг ч гэсэн нэлээд тоохгүй тоглосон. Тэ байнга Silence гэдэг бол ер нь Silence-ийг бадардаг батар. За Q хялбархаа нэг гэлээч TP-дэд гараад явчихж байгаа юм байна. Пакказев TP зогсоо гэж бодсон боловч чадсангүй. За дөрвийн баараач дээшиг шот ихэд 3.5 болцсон л харагдчих. 3 болоход ярих юм биш үү?
Because if the longer you wait, I feel like once the morphing gets one more item, like he's gonna be. Гүү ерөн л ингэж яах юм те. Бас нөгөө killing зэрэг бас carry болоод хөвөрцөн мэт. Тий. Өөр өсрээд орцсон 23 сая байл. За голоор дарж гад focus fire хийсэн Smile. Сэн гараа явчлаа. Хойноос дараагаар явчих юм байна. Юунаа таваад амжицсан Q унсаа. Тэгээ багийнх нь үнэс лотос орж ирэх глобалыг нэрлэхэд өгч байгаа юм байна шүү дээ. Шиг өөрөө бол гарах юмгүй харагдчихсан. Виспресс глобал ороод ирсэн. Виспресс лотос орж ирээд Крислакт глобалыг нэрлэхэд самлей дараад гараа явчихж байгаа юм байна. Ага гууг нь бас л illusion дээр нь хувилал маркетинг болгоно доо. Тэр хараа агны мафын болов уу яах юм бол агны нэгэнд авчихад бол бас Dreamleague болоод хувирч болох юм байна. Dreamleague дайрын шуулын гээ авч байгаа. He really has. I mean, he kind of got shut down in lane. Can't really blame him, right? Thanks to some outplay from 23 Savage, some just heads-up skill progression on him on that ensnare early on. He's got the heart online now. Winter in trouble is because no got off the strength. Мэн голдыг тэр манда байлнэр нь авч яваад байгаа Бакац. Ингэж байгаа дээрэн дүлгдээ. Бэлмөнгөд явчихж байгаа. That was quick. El prohibido, man. Oh yeah, there's the sentry right there. He saw him. Юу л орч ирнэ гэж байна. Андайн. Telling you, man. El prohibido. So right now Talon's moving towards the Roshan. And don't think EG knows what's going on, so it should be a free Roshan for Talon. Indeed. 23 able to take it down. Jabs as well with plenty of damage now that he's got that ultimate orb on top of the double bracers, the Rod of Atos. So much damage on this Windrunner right now. That is just ridiculous. 187? Am I reading that right? With 2,000 HP on a Windrunner? That's on the whole. I mean, why are you even surprised? Welcome to Dota Universe. Винага network-ийг бол их тодорхой болсон. Charge-лаад ороод ирсэн. За Динзаврыг хараад наасан. Even if he's not going to pick up the Lotus. Just a casual love. Bergen tumbe. Some not so casual love taps off from the Naga Siren after saving himself with the reactive taser at least. Time for the supports to get a Dagon each. Casual Dagon to clear. Whisper-ийг Prime-ийн нөгөө нэгийнх нь эффектийг сэлдэг айтан таалагдахгүй юм шиг байна да. Малаагаа бай царигч хаар гэж. Малгайтай юм уу? Тэгээ нөгөө нэг амар нэг ивэртэй болдсон шүү дээ. Нэг ихээр нэг амар цэнхэр эффект орж ирдэг. Оо. Бол Prime л аваа хайчжээ. Идэнгээр яадаг. I even like the rework on it too. Hold on, they're getting aggressive looking for the puck. Агним түрээд ирж байгаа юм болоо да Бакац. Тийм байна. Хараас нь линк аавна гэж байна. 7000-ны дортын зөрүү. 2 carry-гийн зөрүү бол 4000. 3000 арай хөрөхгүй шахав. Малгай гэхдээ нэгийнх дефект оруулсан шүү дээ. Аа юу яач бро. Одоо яг харин нэг тасарсан байж. Одоо зүгээр ээ нөө. Тэгтүүхээ лайвыг бараг тасарсныг ин жан зараагүй бол сууж исэн бэ. Одоо энэ бол зүгээр харагдаж байгаа шүү дээ. I think they're both good targets, the Naga and the Wing Ranger. And right now, who's the better target now? Тэгээ одоо зүгээр явж явах хэрэгтэй да. Because the Naga's way stronger right now. And he just got her butterfly. So they are really wanting to use the timing with this butterfly right now. So they should be careful. I don't think EG. За Crimson Arms гүйцээсэн Whisper. Агнинтэй морфтойгоо нэг юмтайш байлж үзэх гээд байгаа болтой. Нага дээр яваад орцсон. За Butterfly-тай Trust-тай Нага. Хойно Whisper-ийн хасаад эхэлж байгаа юм байна. Red Strike. Андаа ингэ бариад авсангүй. Tombo юмтай зоосон Global Silence. За баараа болоод хувирцсан юм байна. Саан горж байгаад Tombo-ийн томбиг зөвхөн байгаа юм байна шүү дээ. Казуу баараа болоод хувирцсан. Баараа мөрсөн ч өөрөө зандаа мөргөлж. За багтаа зурлах хэрэг байна уу да Бакац. Айдал гарахад
Хэцүү баатрууд руу ороод за сайленс руу орчуулаад хэлбэрхаа унгаачин Унгасаа 2 supportын олонгоос ятсан өөртөө 3 баатраа алдсан. Whisper бас унаад байгаа. Торлуулаад Whisper цохиулаад унсан. 12-23. За 4-2 тоглож явахад хэцүү л дээ алтчих. Окей, нэм чинь нэг хачин болчлоо тий. Яг юм чинь цогтг нь болсон шүү дээ. Dream coil дээр цогт. He gets some amazing charges off and hopefully they kill the Naga's teammates and they can kill the Naga for last, you know. But as of Тэр right үрч одоо баг яах тий. Нэрфүүлж байгаа юм уу тий. Struggling, see Smile forced to use the astral steps to really take care of that. Maybe that's where your potential Dagon solution comes into play as well. Том тэнгууд шүү сонг орж ирэл Томбиг нь зөхөд авчиж байгаа гэж. Fight feels a bit difficult there for the side of Evil Geniuses. Yeah, once they used the song and they removed the tombstone, the fights just totally became so much more easier for 23. They're actually going to look for a kill here potentially onto C Smile. Charge. Хайсан манда талууд амар. It is going to connect. C Smile charge орж ирсэн. Nether strike. Javzaaгийн шакл амжилттай C Smile нар үзэхгүй нэ. Стаг эхлэхээс өмнө л унчаад байна ганцаараа. За Matthew хүнээ хамгаалгаж орж ирсэн. Өөрөө дэнчээс гарлгүйгээр мөн адил унж байгаа байна. 12-25. За цэрэг хоол учраас high ground өгсөлт. Байхгүй харагч энэ да. Хоёр лээ. Шакл дээр алдаатай болчих дээ хийхэд амархан. Угсаал юм байсан. Гүү шакл жаа хийхэд хамаагүй амархан болчиход байгаа шүү дээ. Та нэр анзаараагүй тий. Ийм л скил байсан шүү. Яаж амархан болчихв? Юу хин тэгэр нь яваад одоо юу хин яг нөгөө диагоналтай ч одоо нэг юм бай мод зод ч юм уу тэрэг байх хэрэгтэй шүү дээ. Ааха. Хажуугаар нь шийтгэхэд ойрхон юмтайгаа холбогддог болчиход байгаа шүү дээ шакл. Тэрийг нь амархан гэсэн. Өө тэр ихтэй өмнө нь бол ийм л байсан да. Хамаагүй амархан болчих. Тэгээд над хүмүүс ч одоо энэ VR-ос их дараад байгаа шалтгаан тэр шаклтад амархан болчих. Угаасаа яг зөвхөн диагоналж байгаа шаг ингээд нэг эргэн тойронтойхон бас нэг юмд бол холбогддог л байсан шүү дээ. Бараг хажуунаас шаклж байгаа ч гэсэн дээ. Моц нэг амаагүй нэг диагоналж орж ирээ шаклчдаг л байсан да. Тэр бол уншиж байхад ямар ч юм юу орж ирээгүй л байсан. Тэ 33 дээр тийм болсон гэж ярьж байна уу тий. Яг 33 дээр өөр болцсон юм нь яг шаклыг бүтэн уншиж байхад бол одоо нөгөө нэг ингээд нэг хол дээр хоёр таргет байхад холтой нь шаклдаг байсан байхгүй. Тэр нь ойрхонтой шаклдаг болсон гэж нэг юм орж ирсэн байсан. Түүнээс яг шакл нөгөө хоёр дахь шаклынхаа таргет тайдаг дээр бол ямар ч өөрчлөлт орж ирээгүй лээ. Dota Chess Master тийм болсон шүү дээ. Жох өөр болсон юм чинь. Арай л амархан шаклыг ер нь ийм л скил байсан. Дөрвөн үжин нөөж Тийм байна. Маш бага хувь өгч шүү юм. арай л бодлоо юм шиг. Амьдрал дээр 85 байгаа үстэй. 15 байгаа шүү. Пак дээр нь бүр үнэхээр юм байхгүй байгаа шүү дээ. Тэгээ 16,000 net орсон зэрэг. Matthew дээр charge ороод ирсэн. Араас Nether strike, Mikota silence. Чам байна. Амархан. Өгсөн баатар charge ороод ирлээ. Күүгийн бара 2 айлынхаа 2 корийн дээр шүү дээ. Тийм шүү дээ. Mid offlane хоёрын дээр network гараад ирсэн. За шууд coilцсон. Өө нэмээд чаклчлаа. За coil break орж ирсэн. Өөрийгөө хэгсэн аягээд лотосон дээр хэгстэй өөрийгөө хэгсэн. А whisper орж ирээд. Гарлгүй унж байгаа байна. Сэн нэг баатарт бол хуурж амжаагүй байгаа юм байна. Бакас. Ганц тоглож байгаа юм Morphling.
Да. Шууд хекс ороод ирсэн юм биш үү? Орчид морчид бас аваагүй. Шууд чистэй ч одоо баг 4-р айтем байна. Огтрэн давц. Акол. Яг нэг ийм тухтай геймиг бол. Орол жинхэнэ дуураараа дүргэж байгаа. За энэ нэг x оцоод ер нь амар нисээд ах юм. Нисээд ээ. Нэг юм болонгууд 2 тишээ гэсэн үг. Яа одоо жишээлбэл нэг тоглолт моголтон дээр ерөөс нь 3хан к 4хан к-гийн зүрх рүү гарна шүү дээ. Тэнгүүд нэгт нь бүр оцоод нөгөөт нь бүр 10 руу яваад юу гэсэн үг вэ гэхээр нөхдүүд маш хэмжээний мөнгө татаад байна гэсэн үг. Нэг талдаа угаасаа фиксд геймүүд яваад байна гэсэн үг. Тэгээд бол ингийн тоглолтууд дээр бол 3-4 к-чин бол аль нь ч хожим магадгүй шүү дээ. Тэгэл хүмүүс жаа дэмждэг байгаа ч юм уу. Драфтны лөө гэж бодсон тал руугаа нэг баг саган мөнгнүүд хийгээд хахад бол тэгээд нэг оцсон тгийж амар хоёр жишгээс хавлахгүй байхгүй. Тэгэхээр маш хэмжээний мөнгнүүд нэг талдаа шууд тавигдаад байна гэсэн үг тийм. No, угаасаа group stage дээр бол хийж байгаа баг байгаа. Нэг биш нэлээ. Spirit ахиал демон авцаар гэж энэ бүр нэгээр. Тийм трейдинг харангуутаад демон авчиж. Одоо Silence руу бандчлаа штэ. Тэрүүн бол 2 авардаг спорт нь нэлээд төг учраас спортыг бандсан. За дахиад өчтөх спорт бандж байгаа юм байна. Энэ чаач бандаж олно Spirit. Бүгд баран нэгээрээ дарагдсан кари. Дэм дээр ороод харагдж байгаа юм байна. Beastmaster харчаад ороод ирсэн. За Blood-ийн бардгүй 3 кари бандсан надраа. Does it dispel the heal when he's Oracle ulting? I believe so. Yeah. Oh. It goes through. I didn't know that It actually. even dispels salve. Oh yeah, salve is dispellable. Rush magic. Вич докторыг бандж байгаа юм бэ? Харин тий сонирхолтой бик. And like a stack of 3 mangoes to him like Sneaking-гээс тэгж олон вич доктороор хэрдэг билээ гэж. Орж ирээд байт юм аа. Орж ирэхий үед л орж ирдэг. Вич доктор Asian 2-ыг хамгийн амар хүүхдэг батар гэж боддtiin гэж. Одоо вич докторын шаард норж ирээ жоохон ядаргаад хүүхдэг болсон тий. Тий. Төг болж байгаа сте. Asian бүр хөөрхөн юмтан бүр алхад арай л амархан батраа гэж. Asian тасал гоё болцсон л юм байна. Шаард аавалгүйгээр хоёрын даймж талцсан. Гэтэл яг нэг алах тал дээр хөөрхөн нэгцэн ч гэсэндээ баг зүгээр мэднэстэр цохиж хөөсөө. Нэг алхад арай л амархан санагдаад байдээ. Сия Darkseer онцсон 33-ын Darkseer-ийг бандсан тийм Spirit. Иймэрхүү комментиг тэгээд яриад яах юм бэ guys. Мирана за болж байгаа цомдаг 2 спортын комбо. Нэгэнт манайхан үнэгүй ийвэл юм чинь тэрэн дээр сумдчуул явах уу та тгий л таа гэж. Тэгээл ороод ирлээ дээ. Darkseer-ийг бол бандчихж байгаа юм. Mirana Shadow Demon 2-ын дуугач бас гоё шүү. Darkseer бандахаар нь Medusa бандсан гэсэн үг үү те? Чин яаж явлаа? Ингээд. Second pick-тэй баг нь Darkseer бандаж гад Mirana авч байгаа.
Дуусаа бандангууд дарсэр бантцсан зөвөр бистэл хамгаалсан. Дуусаа бандангууд дарсэр бантж байгасан. Нэг 2-0 гинэ. Тийш нэг аль чагаач тийм үү. Юу? Секретийг асуусан гэсэн. Энийг хэл тэгээ бики хийц бол нэг хэл тарчия. Кристаллизм баараа байна. Үгүй баараа гэх моки. Тэгээ магнас олгон орж. Тэр сони юм биш үү? Тэрийг нэг удаа хайчих гэж. Хайчлаа. Сая офлейн винтер ороод ирсэн юм шүү дээ. Өрөдөг баттай. Завайны войс дахиад ороод ирсэн. Дахиад. Now they're just gonna go for their support pick on Thunder, but the question is which approach do they take? Do they take Enchantress like you suggested, Brian, or maybe something defensive? Merlin-ийн voice print-ийн нөлөөч байсан шүү. Мангар нөлөөр гаргаад ирсэн. Яснегийн CM TI авраг авах та. Тоглосон 3хан баатрах нэг. CM Mirana нэг нь юу байлаа? Гойна. Phoenix Master-ийн эсрэг бол гоё юм байна. Лард Эмбер. Лард Вольсберг Эмбрээр энэ удаа савчвал гэж байна. Ундрес Spirit Secret-тэй финалдаг юун дээр л TI дээр л. Ийм амархан юм уу гэж бодсоор байгаа л. 3-0 дууссан да. Тандра Дотагур маш амархан харагдаж байсан шүү. Эмбер ороод ирсэн. Болж байгаа сум тавих боломжтой. Рүүтэлж байгаа сум тавих боломжтой. Дээрээс нь Voice Spirit-тэй дийлдэг гэдээ ороод ирсэн. За жүгдэр намжлыг бандсан Тандра. Хэдийгээр жүгдэр намжлын эсрэг хоцсон ч гэсэн энэ удаа дүүм нөө байхгүй. Silence-ийн 3 яаж ордын тайлбарлаад өгөөч гинэ. Silence-ийн 3 ингээд үгүй. Тэгэнгүүт одоо нөгөө өгцөн баатар нь skill-ийнх юм бол шууд silence-даг гэх юм уу? Нэг skill-ийн дараа шууд silence-даг. Эсвэл бол тэр silence-ийг dispel-дэхгүй 3 секунд байхад орж ирээд байгаа silence-даг. Damage-тэй орно. За silence зүй тэгээд нэг нь илүү өндөр damage-аар орж иш болох. That's a summons hero they don't really have a way to deal with right now, and my only concern then would be potentially Тэгээ 33-ын offline visage-аас айсан Team Spirit. Өөртөө уг нь харцгаад сонгоо. Тэгэхээр Priest back бол сонгохыг хүсэхгүй л байна гэсэн үг. Visage авахаар Priest back дараад Team Spirit нэг лаацсан шүү дээ. Нэг гендер. Аха. Яг л контролт юм л. Араас нь хоёр шуун зогчоод унаад өгд юм билээ. Some of them are unlaneable, such as like Troll Warlord, for instance. Probably not picked here, but last two repeat heroes he's done is Enigma and Tide, basically. But don't really expect Enigma, Beastmaster. YouTube дээр явж байгаа юу гэнэ. Савж явгандаа явж байгаа шүү. Magnus is the kind of hero that you're not too concerned about when you're gonna get counterpicked. Чимээ надад өмнөөс асуусан юм гэхдээ. За. За TP гаргасан Тандра. Beastmaster-тэй хамт TP ороод ирвэл хэцүү гэж үзсэн байна. Я Торо. Ямладыг дийлнэ гэж бод. Юу дарах ч ёстой. За дахиад 33-ын орж ирэх боломжтой баатраа тэгэхээр. Эвэрхүүнээсэл бол Tide-аас ороод ирчдэг. Горвын Batrider яг үндэ тоглосон ч бол. Yeah, absolutely. I do think Tide would be nice for the game, but if they think they have a hero that can power Горвын Batrider гэхэр дөрөвдөр ямар атар болж ирсэн. Оо Tide-ийн мандчлаа. I mean, I don't hate Mag. Горвын Batrider-тэй дөрөвдөрөө. I'm thinking like you can say my ideas incorrect. No, I'm saying like I look at Skywrath Mage. like a problem for them right now on Tundra. Like
I think this Tide would have been nice. The Darkseer that's banned out would have also been nice. Like some AoE guy or summons guy. Like I don't think. Өртөрөл барыг баатруулсан гэж дүүн байхгүй, visage байхгүй, axer байхгүй, tide байхгүй. Yeah, he could play like the Timber fishing game байхгүй. with Rupture. That could be nice. Underlord гэдэг баатрыг яагаад авахгүй байгаад байна? Авахчгүй бандахчгүй байгаад байна. Яа, 4 Рубик 3-ын Bat-Rider-тэй тоглохоор болсон. Underlord уу Tundra-ч нэг аваад байдаг юм л та. 33-ын Underlord гэж. Хүн өөрөө тоглох дургүй болов. Уг нь харлан даа юм даа. 33-ын Undergo. Тий, 5 gauntlet нэг Vanguard авч мавцсан тоглож байдаг шүү дээ амар. Because they're so static with the heroes they play, this is like left field kind of for 3-3. I'm confident he can play it, but I wonder how much. Яа. Ятрогийн Abaddon carry Shadow Demon-тэй гоё байгаа гэж хэлээд байгаа. Дээрээс нь Rapture-ыг бол зүгээр тоохгүй гэж болно. Last-анд үлтэй дараас ирчихэж болно. Тий. Тэгэхээр гоё л орж ирж байгаа юм байна л да. Legend passive яд юм бол гэнэ. Legend passive нь за damage авахгүй stackалдаг. Тэгээд stackалсны хаягаар damage болоогддог. Яг нэг 4 stack дээр тулдаг юм. 4 stack дээр тулдаг. 4 stackалсан багт нь бол Laguna-да фингерсэн ч гэсэн ойлгохтой сонсохгүй. Заавал stack-ыг нь дуусгах гэж damage авдаг. Тий, 4 layer 4 давхар гэх юм да. Тэгээд цохиулах болгонд тэр давхаргууд нэг нэгээр айрлна. Тэгээд нэг давхарг бүр нь 4 авцсан үед 20% damage reduction байдаг санагдаад байна. Тэгээд 80 болцдог шиг санагдаад байна. Тэрс нь бүр нэг хэсэг нөгөө 25 дээр тэрийг нэмээд авчаар 100-аас илүү болоод бүр ямар ч damage авахгүй. Эхэндээ эхний damage-үүдийг бол юу ч авахгүй. Тэгээд тэр нөгөө нэг блокоос өөрийгөө гаргаж ирдэг нөгөө шувуунуудаа шиирэлдэг. Тэгээд шувуунууднаас 80% damage блоктой яваад шувуунууд нэг мах харагдаад идэг. Өөрийг нь зогж байгаа шувуугийн зогох юм ба шувуун урд дүүхнэ гэсэн үг. Тий, эсвэл өөрөөс нь хол байгаа шувууг бол амархан унгаач. Тодорхой range-д өөрийнх нь 3-ын аавра шувуунд давхар ороод яваад байдаг. За энэ тоглолт free game үү те Abaddon. Abaddon янзын таригч. Энэ дээр бол prediction гэвэл spirit л гэж хэлэх юм байна да. Spirit гэж хэлчихээ дөө prediction. Prediction хүлээж байгаа хүмүүс та. Great hero, Cinderin. Game number 2, Spirit versus Tundra. I have missed my Abaddon carry. Abaddon? We can have that Лаар Малринийг өдөж байна. Actually, we could have it just Bat now. VS гэж байна. За болцсон. Бошка булаа заагаа авсан. Спиритийн зүгээр скил rotation явуулгүй. Hold your horses because we might have a first blood situation here. We really don't. Ямар нэг юм бол боссонгүй. That's true. Өөртөө юм яхаар байна. Спиритийн талд л гоё юм. Хийдвэр гарлаа. Okay. But that didn't come to light until a few years like after Dota 2 came out. Okay. Okay. So it's one of those I'm used to saying it a certain way, I'm not going to change it. It's not like Pavis where you can literally look it up, especially if you're an American with, you know, the dictionary.com. Hang on. Skeeter. За скитер эвгүүрцэндээ сум онцсон. He is in no man's land. Дөрвөн батрын голдоо орсон carry. Скитер. Өөртөө даалга тунгоорхон зөрөөд коллапс нь унчлаа. Яа, мэдийн балерин бүртлүүдийг авсан. Скитер унах нь бол баталгаатай харагдсан тэгээд. Зөрөөд коллапс унчихаа да. Хуммород бичтэй.
hard to give them credit for that TMT being го on purpose, чулалцсан but юм байна maybe. л да. These guys do some pretty creative stuff sometimes, especially with like minute details like Шууд бразер дуудсан. or rune fights. Who knows, maybe that was Нэмрээсээр нөгөө хоёр дээр нэгэд бас өрөөт байндаас орж ирж босоод идэв штэ тэ. Армора нэмээд Light of Business нь баг дэмэж авах гэдэг. He's always going to have he has the same weaknesses as always, right? He has no mobility ability as a melee hero, which is one of the things that most physical carries have, right? Or melee carries either have a mobility spell or a limiting mobility spell in the sense that the enemy can be forced to fight you. So PA has a blink, Anti-Mage has a blink. Who was I thinking? Now I have to look up the list because I forgot the one hero I was thinking about. Void has a jump. Надрайтер бол рейнждээс секүрлээд авчиж байгаа юм бэ. All these heroes have a Одоо Изүзэн ингээд Бисмастрыг нь харчааг үсүүд авсан шүү дээ. In order to get on top of targets, Abandon needs either teammates to set him up so he can run in, or he needs to itemize for it by buying a dagger. And that's already Or a harpoon. Or a harpoon. But then you still need to get in range for the harpoon. So it's definitely helping him that this item exists. I would agree with that a lot. I think it's a very Кэринууд ингээд blood grenade авч. Blood seeker blood grenade угаас авах юм шүү дээ. Цасан гэрнат. Үгээс Bloodstone авах юм шүү. За Амерана. Хоёр ливд хүрээгүй байгааг ашиглаад дайрсан боловч сая дайрж явах мөчт нэг цэрэг унаад Амерана хоёртоо урчлээ. Сред гараа явсан. Bloodstone-аас авах юм. Өөр Bloodтай юу вэ? This is obviously a great matchup for him. Bad Riders lane matchups for a bad, so that's very good. But there are some off-lane matchups that you truly despise, and that's why the hero generally gets picked later in the draft. And За Рубигоос Апатон эсрэг гоёдгаа Апат гшилт. Байнгын Апат гшилттэй. A lot of teams are picking their carry early. And then, then even if it becomes a good Abaddon game further down the line, you've already committed your position. Апатоны бүр янзын юм байна дээ. Апас маярлага. Тэр бүлүүдийн Rapture-аас дэмэж авахгүй. Батрайдрын ультийг зогсооч жуулсан. За дээр ятараар дайрсан байна 33 өөр гарахаар болж байгаа. System charge-тэй ятараа. Давгүй дав. Ринг авц Батрайдер. Энд дээр нэг core Батрайдер бол бараг л тулах нь хууль болчиход байгаа шүү дээ. Бүр нэг алт юм шиг. Айтем ч нь бол ойлгомжтой болчиход байгаа. Эндээ 3 үхэж бүгсэн Батрайдер 13 дээр хөтрийг авчихсан юм шүү дээ. Тий. 33 их чад тий бүр яг нөө дүүм шиг л явд юм л шүү дээ. 33-ын Батрайдер. Юу гол саа гэж гарчрал. Эс нь удадаг гэж бодоод Сабригаа дөрөв. Сабри матаг аваад ч өгөрч гэж байгаа. So big game for both teams for different reasons. For Tundra, it almost secures them top 4, which is how you advance. And for Spirit, it Од Vanguard авахгүй яахгүй наа бас готлаа дуудчих гэж байгаа юм 33. So one team is more or less fighting for the guarantee, and the other one is fighting a little bit more for survival. Spirit can obviously recover even if they lose this game. They have enough games left to. Yeah, they're not Liquid. To make it happen. Yeah, Liquid are looking very rough, and so I believe there was Entity. Will also have a pretty rough score. I think both teams last I looked were 2 and 8. I think Liquid might be 2 and 9 now actually. Аим стакацсан суух юм биш үү? 5 and 9 is probably not going to. Тэгвэл хоёроос яагаад оногч болохгүй юм бэ? So. За доор Collapse руу дайрсан. Collapse өхөөс өмнө Granata эргэсэн CM-ээ зохиж унаагаад XP-г аваад өгч байгаа юм байна. За нэг kill хийгээд Skitter аминд өрцөн. Голын лейн дээр за first blood аваад ихсэн Widespread-ийг эсрэг гэхэд болаар л тун амжилттай лейн зарж байна. Last дээр илүүрсэн. I think most of the time this was kind of considered a wash, and then there's been a phase where it was slightly Ember favored, and there's been a phase where it's slightly Void Spirit favored. Now that Void Spirit is universal, I would expect Void Spirit to be flat out favored in this lane come this level, because you're starting to have significant last hit damage advantage. Ember can always slide, obviously, but for creeps that are, when slide is on cooldown, you are facing a 10 damage deficit against Void Spirit at the current point in time. But despite that, Laurel is breaking even, so.
I think that's a pretty good result for Ember in this lane. Yeah, for sure. And for Yatoro, he will be going the Echo Saber build into, it looks like Manta for now, or maybe it's just a casual Yasha into something else. Absolutely want Manta this game. It is so good. I mean, it's good on the hero. Амадрын төрүүлээ 6-д орж байгаа юм байна. Эмбер дээр кил орлох. Яваад байна уу? Камер шилжсэн. Өөх шиг байна. And once you have the echo, you absolutely want to finish the harpoon. And then the Manta is just what allows you to harpoon people in and get those stacks. Counterplay. And it allows you to go on the maiden and actually kill her without having to use your ult. It allows you to go on the Rubik, you pull him in with harpoon, you instantly Manta. It's like a lot of little things. You can counter the sounds from Bloodseeker or even dodge it with a good time. Сонцноо гол нөр тэр чинь орхицсан байх тий. Таг манарцсан нэг. You have more freedom to Сэрийн чинь сум байж болно. Иран болын таригдаад байна. Зэ сум ороод ирцээ онцсон шүү. Дараа старны буулгаж ирээд. Амадрын Мипашка дээр кил орлого явсан. За болцсон байгаа. Хангалттай заавал чадах нь уу? Мипашка дээр Astrostep-ийн damage орсон. Resonant Fuse-ийн damage килийг сэквэрлээд. Ганцаар үлдсэн Яторог 33 нэлийн зовоож гаргаж байна. 33 чад. Чөлөөсөөр ятар болоод ярьд ш. Тэгээд шиг юм бол. Арх болгонд л ятар болоод ярьсан. Яа, ангар даацсан юм байна очгоор. I think the matchup is a lot better for Bat than it used to be because since so much of your damage is not dispellable with the Firefly points, you can actually threaten a Baton. In the past, you had to go 3-1-1, and whenever a Baton got 3 or 4 stacked, he would just Aphotic Shield and laugh at you, right? But now, you can actually Firefly on him, you put one Firefly. Shattered him in innocent position though, so this is probably not going to happen. That wasn't there, that was a kill. Well, both position 4s, both the Bloodseeker and Abby are За 2000 нэтворк хийлээ таандраа. Can't have it any way you want, Cinderin. Okay, it's either Abaddon or Abby. You choose. By the way, so back to this discussion now that we have a pause. Thank God, I know the players are. Яг орсон юм уу? Чи шалгаа тий. Юу яг орсон юм уу? Үзгэн. Тийм бааз шүү. Магадгүй. Гөлгөө. Transaction. Нэрч анхнаасаа л тэнцэхээр магадaltaй байсан. It's Aegis technically. But Ice Frog himself said no. I want everyone. Тандрч алаад ам шүү. So we do out of respect. Тандра. Abaddon, that's my choice for mispronunciation. Abaddon гарч ирээ. Abaddon-ыг нь зогсоох юм уу гэж би бодоод байгаа та. За болоод бариад авсан. 33. Онцаа. Яатрыг хэл. It's a real feels good kill for the Abaddon to get. Now he's level 6 like you said and he's well ahead of the bat by a full level. Стиг нь авчижээ. Дөрөв дөөлөн дээрсэн. Нэг дахиад нэг гიშгэж болсон. Оо зөхиалч байгаа юм. Гайстрын дуус хоолойг умайлрын чирэлж төгж гүйсээр байгаа. Дабл кил 2 спортын нуургасан. Just a compliment, I suppose, but that haste rune coming in very handy. 2k lead for Tundra. It's similar to last game, but this time you can't blame it on the Devour. True. Бис нүнтэрлийг алаан малан харагдаг гоо нэг нэгээрээ авсан юм шиг байна те. Өөрөөсөө байгаа. Getting the better kills and especially the huge discrepancy now in that mid lane. Malrine with a 4-0 against Ember's 1-0 on Laurel. And what kind of build? Жихэн авсан Beastmaster ямар айтем ашдаг болсон юм бэ? Өөрлөөр давах дургу байгаад исэн. Одоо л өөрлөөр гоё шүү дээ. Overlord. Cyberlight бол нэг өөрлөөр даваад болсон шүү дээ Lycan дээрээ. Lycan дээрээ Beastmaster дээрээ. Я булаад авсан сум ирж байгаа юм байна. За 2 отрын. Star Storm. За дэмэж хангалттай. CMT юм байна энэ хоёр бол. Арай өөр отрол. Асал. Хэцүү шүү дээ.
Эмбергээ дагуулсан юм бэ тааг лалан да. Эмбер нь байвалж хангалттай даймаж гарна. Би дөр баг Страман бараг л гарсан юм байна. Яторын ажигсан сабри бараг л гарсан. За 12 руу Малрин шууд өсөрч очоод Аркенруу булаагаад аваад сум мөргсөн. Нөлөө өндөр даймаж Стастэй хэрэгсэн байгаа. Даар хойноос нь хөөцөн. Прецедент хүүлсэн нэг байгаа. Цаанаас нь Jungle гарч ирээ цохоод. За дахиад нэг гэж байхгүй юм байна. Оо, Demon Disled. Shadow Poison ургацаа. За том kill хийсэн. Dominating Streak-тэй kill хийгээд. Нэг спорт алдсан. Ember TP-тэй гарсан ашигтай Spirited. Аар хурж ирээ баг stack-ийг авна гэж үзэх юм байна шүү дээ. Оо, Rubik 7 stack хэлсэн. 10 минутанд 7. Их ажил хийж дээр Rubik. За Underleaf-тэй CM бас Ember-т бас халгаатай байгаад байдаг. Frostbite-та 3-аас дэше левел авчгаар. Бас их төвхтэй дээ шүү. Өн чи түрүү Arcane нүнэ дараагүй юм шүү дээ Малрин тий. Тийм байна. Онхтаа өхөөгүй дараагүй өгцөн. За дээдлийн 2 гол хоёлаа л дэжгөө фармтай. Хоёр талаас тэнцүүхэн фармтсан. It feels like Vanguard just has too many upsides, right? If you made it not disassemblable, I think that's how it used to be, first of all. I think players would probably still buy it a good amount, despite not going Octarine, because it still has so much inherent value for your presence in lane, your ability to push the tower. Just tankiness in the first 20-25 minutes is very useful. But yeah, a hero like Bad Rider would probably stop buying it, right? Яа Moonlight энэ дэр нэг ахаа нэг kill орлого орж ирэх юм болов. Явуулсан. Сум байна уу? Сум байсан. Даймаж харахгүй байна да. Даймаж бол яаш ихгүй юм байна. За харин CM хөөчж болно. Ятро. Оо, Snake-ing. Зөв юм уу? Бороо хаа Snake-ing. Ятро. Тамдар таа хэрэгжилж ирээд. Frostbite-ээс өөрөө амаалж байгаа юм байна. Ember крафчирсан боловч үргэлжлүүлээд даймаж байсангүй таандраад. Ятро хамгаалсан дээр апотик шилдэг нэг өгж болно бол. Тэгэхэд бол ламарх унахгүй байх. Нэг point үлдээчээд байгаа юм байна Ятро гэвэл. Ball time аяг авчаагүй. Аха, тэр нь гоё юм байл л дээ. 200 биш битээ. Бараг тавьчийг 400 юм дээр шууд фокусчдээ штэ. Ааха. Өөр бол нэг 200 бүр 100 муу л авч жагаад тэр level point-од арчдаг юм лээ. Стандулсан ч гэсэн одоо нөгөө юу N диск нийлүүлж байгаа юм шиг. Ааха. Snake-ing Watcher авах гэж байгаа дахин нэг удаа өгч байгаа юм байна. Малрин үсрээд орсон. Мепашкаг үзүүлж чадсан. Тийм шүү дээ Малрин. Амар наа. Өөр гаргахад бол display нэг шиг байгаа юм байна. Стастеп байхгүй. Лаар хойноос нь орж ирсэнгүй. За, State Office чанга орж байгаа. Looks like Mallory will end up living. So it's just a support kill after all that. Is now the pipe online for Team Spirit. And Harpoon is getting there for Yatoro. Yep. Very close as a matter of fact. 5 gold away. So it's coming out just now. And yeah, Yatoro is the kind of carry player who's always been very aggressive in his playstyle, right? So this is right. This hero is right up his alley. Like, just go in front, find targets, put pressure, enable your team to shine as well while you're... Та нар зүгс 2 support-нess моглоо явсан. Амжилтыг олох уу? Малрин энэ удаа бол Академитэй тоглож чий гэж байгаа юм байна. Spirit Academy ер нь орж ирэхгүй байгаа гэсэн. Ингээс нэг Малринаас нэг орж ирэх нь дээ. Shadow Demon Silence. Эмберийг ч гэсэн нэлээд духгүй болгож штэ. Silence ороод ирэхээр. Сум болцаа.
Апотог шилд хулгайлцсан юм Рубик гэвэл сая. Сэрэг чэний диспелтэд. За снейкинг гэвэл сайхан хоол болох нэ. Скитрийг дагаад байгаа. Харпун авсан байсан. За слоу орцсон байгаа снейкинг. Апотог шилд зарж байгаа сумтцаа. Имmersion эдгээр апотог шилд хулгайлцсан байсан ч гэсэн хангалттай байж чадсангүй. Карига амруулж чадалгүй. Өөрөө бас нэмээд унтсан. Демон нэмээ 6-ц байсан тий сейблуудыг. Тий. Апот шилд орж ирсэн ч гэсэн яг хурдангүйхгүй харагдчихсан. За Bat-UlziiAK одоо тэргүүлгээ хийж лав. 33. Яг шууд октрен авсан болохоор одоо шууд байлдаж чадна гэсэн үг шээ. Нэг айтем хэрэгтэй. Тэр айтема фарм даалгарч ирэх баг. Ядаж нэг travel аваад мөс спидэн юмж хэрэгтэй. Travel maintenance авсан багт. Мөс спид нэлээд дэжгүй болоод ирдэг. Батрейдер мөс спид хэрэгтэй батрейдер шүү дээ. Өөр ямар ч статусаас илүүгээр. Тэгээ Firefly-ийн мөсийн энд байхгүй болчиход байгаа. Малрин нэг үсэрч ороод Remnant алдсан. Алдгаас өмнө типлсэн үү гэсэн юм. Лар өдөөл байна да. Ямар нэг өхрийн багцах байна уу? Баярын донд. Найз үтэл гэдэг. Найзууд болоо. Под VS гэж байна. But the synergies are pretty insane once you list them off. Abaddon feels like a hero that you can always find a way to beat, but this is definitely in like a very high percentile of how good of a game this is for the hero. Definitely Яшаа бараг гараад ирж байгаа. Абданы нөгөө нэг амар эффект оруулаад идэх сэлэн байна шүү дээ. Бүх скиллэн дээр нэг эффект оруулаад идэх сэлэн байгаад идэг. Үнтэй юу? Нэг хүнтэй биш ээ. Хоёр талын мод. Нэг бүр нэг хуучин Alliance-ийн лого нэрмжтэй юм уу? Нөгөө хуучин шинэ багуудын нэрмжээс сэтмэд баахан орж ирдэг байсан шүү дээ. Тэгэхэд бол Alliance-ийн баг дээр 5 баатрын сет байдаг. Тэрний нэг нь Abaddon-ы сет байдаг. Тэр л харагдж байна. Натурэ гэдэг. Nature Spot гэдэг. Шатана яг ямар өдөөгийн бүр нэрийн баатар гэдэг. Яг ямар сэтгүүл гэдгийг санахгүй байна. Тэнд үйдсэн нэг ASEM-ыг бариад Abaddon байдаг харагдаж байна. Тэгэнгүүтээ нэг Pabs байдаг санагдаж байна. Нэг Pag-ийн нөгөө нэг хадуур өрцсөн нэг сет байдаг шүү дээ. Нэр бол байдаг санагдаж байна. Яг Nature гэдэг нэг санахгүй байна. That might be the lowest quality. I don't know if you actually listen to it. The sound of the harpoon is atrocious. It's really. Яа, Spirit нэгэн дэрчиг аваад ихэлсэн. 4000 дорт илүүтэй. Dot-ын тэр хоёр аваад байгаа. Тэр марг үзээгүй шахав. Учраад та нарынхан нааж таарад байна. Abaddon хэр амар орж ирсэн л дээ. Бүгднийг нь 90 контрол орж ирсэн. Өө 3 батарейдэр болчлоо. Бүр Napalm-ийн эсрэгч гоо. Өөрийгөө 2 доолхон байхгүй болгох чинь. Travel авсан даагрыг авч байгаа юм байна. Даагартаа л барыг форсдох юм болов. Тэгэхгүй бол нэг 33-ыг олоод авлаа. Roar. Тэг гарахгүй. Даагртай тэг форстэй л одоо Shadow Demon л эхэлж. Abaddon-оос нь холдуулаад унгаах гэж үзэхөл үдээ 33. Abaddon бас borrow time дарсан байхад нөгөө Demon 2 доод Abaddon-ийн цусан хөгдөөд байгаа мөрлөө дэмэж цацаад идэв нэг. Харж болох юм байна. Гэтэ тэр их Abaddon зөв зохиогоос хүмүүс зохиог илж болох л та. Усан дотор нь бол гоё юм билээ. Тий. Усан дээр нь фаунлахад бол Shadow Demon 2-оо толгоцсон. Abaddon шот. Бороо дараал орчих. Lose your way and you get overrun by the enemy team that has the gold advantage. Yeah. Now Yes, драм орж ирнэ гэж байна. Агны түрүүн үл шийдэлсэн байсан гарах нь бараг Сабрийг авч мавч. Сабрийг задлж мадлж авах юм шиг байна.
Урдаан гаргаж ирэхэд Сабрига зарлж таарна л та. 20 minutes, you don't see these teams get it immediately unless they're trying to invade the enemy one. Yeah. Otherwise, it's like 24, 25 minutes is typically when you Таарад see it. тэггээ авч байгаа юм байна. 33 хараад байгаа даагартай. Шуудлаас оцсон. Даймэж харах үргэхгүй юм шүү. Лаар заавж байгаа юм болоо. Раачирцсан. Юунат руу байсан. Дахиад нэг минут байгаа. Лаар Дахиад хамдэрцсан. Tundra not able to finish the job. That would have been a huge kill. And not only do they catch him like that, but he also didn't have a pre-placed remnant, so he had to throw it out. If there was a remnant on the ground, that would not have been really close to a kill, but with that having to come out there, that was scary, alright? Малрын баригцсан. Сум ирж байгаа. За Максара онцсон. Уруу стакулж амтсан. Shadow Boys нэг. Оо зөрлөж юм. Өөсөө дисимплейт байхгүйсэн юм нөө Малрын. Матага сабада. Өөрөө Сабригоор 2 зөхөөл, Матаныг нь 2 illusion зохиход шууд silence чинь. Silence хараа өөртөө attack speed авч ирээ бүр хүнээ байна да. Рубикисэр тоглож байгаа болохоор за хоёроо байн гогод явах уу гэдэг нэг авцсан юм шиг харагдаж байна тий. Тийм ээ. Тэлүүрэж яваад да. Тэлүүрэж яваад Скати гэдэг болт юм болоо. Дээр бол лигоор ирээд шаардлагач байна. Энэ Рошан барыг дэвсэж амжихгүй сайлс болох юм байна тий. Йоо. That's right. Roshan is actually a word in Farsi, which is why I pronounce it Roshan. And it means bright, which is ironic. Because he's not bright at all. Техний рог таандра алдсан. Лаар лейзэг авчих юм байна. Абба. Бараг 2 амтай баатар учраас. Эмэртэй эзэг өсөө. Эцэцгүй намайг алж чадахгүй надад. Ой, имершинг. Оо, скитер. Тэ зүдэрчээж нэг термометр угаасан байна да. Зевс юу болтой вэ? Шот дабл kill. Абдон ядж хахад бас тааврыг цогчдөг баатар хэлээ. Дөрөв зөхөл attack speed аваад beast masterтэй ядж байгаа. Тэ. Shadow Demon булаад бас. Хэд хоёр абдон. You don't only have one, right? Because then you need to wait for it to come back every time. But I guess if you only strike, you have time. Yeah. Very interesting conversation as always. 5K lead for Spirit. Yep, they got the Аргоо дээрх чинээс нэг. Collapse. Agni тембэ. Speaking of bowling, Collapse is striking here, looking for Snay on the ward. 33. Ora дэрсэрийн чэнс байна уу? Уг нь Верана байна та. Оо, цаашаа. Даасаад гэж үзэж байгаа гоцсон орж. Инкем брексэн байгаа. За лаас ойсон. Нэмээд драчирцсан, лаар эцаалтсан байна. Тэ таргет та. Заны булаага абдан хүрээд ирсэн одоо л үзег баха. Барч хийлгэн баг. Нэг авсны хэрэг нь гарсан ш. Тэгжсэн өгчлөө. So Batrider with the Octarine will have lasso again soon, and Collapse was out hunting the Crystal Maiden for an eternity and never found her. So a good result overall for Tundra. They are obviously still trailing. Oh, there's a TP coming. Ora агны маавна гинэ. Нэг авардаг стратертэн цог чирчүүл яах вэ? 33 is randomly going to burn a hawk on his way out. Nice little snack there that he wasn't expecting. За урдаас нь ятар ирж байгаа юм байна. Чунгороо форста байрлаад гараа зөрөөд гараа авчлаа. Блинк дагрыгээд. Рейнж нь бол хангалттай хэмжээнд тоглолцсон. За Малрийн Фошкаг дангаар амсцсан. Speaking of pets, do you know what it's called in bowling when you get 3 strikes in a row? Тууртын зөрөг 4000 руу ойрцсон. За Batrider бол топ нь дуур тэгээр. It's a banana. Do you know that? There is no way that's true. That is true. That is absolutely not true. You got me. I think there's more likely that that's wrong than the bowling ball being called Roshan. I feel more confidently about that one. За хүний илүүтэй байгаа.
Тандрагийнхан. Нэмигагийнхан. Оо Ой, VKB байхгүй скитер унах тунд өглөө. VK мата дараа гараа явсан. За коллапс тун нэггүй байрал. CM-ийг хасан гэсэн коллапсаа алдсан. Team Spirit-ийн. Ятар бол шууд чигээрээ яваад орлоо. Өргөнд Snake-ийн buyback-ийг буугаад ирсэн байгаа. 33 ийг байрал орсон юм. Force stop нь гарсан. За дээш high ground руу force stop. Андерсон CM-ийг dieback болсон. Таврын зээг бол зөхөж явсан байна. Тэр зүгс яаж байлдах юм те. Яаж болчихсон нэг эвгүй л байгаа тийм. Эмбриг бол сэвэлж чинь. Абудон дээр ямар ч нөлөө байхгүй. Тэгээд бизнестрийг бол нэг унгаасан юм байна. Унгаасан ч гэсэн. Чад бүлээд гаргаад ирсэн. Энд дээр хартаа ингээл эргэж хараад CM дүү зүгээр нэг муухай харахаа шууд унтсан. Зүгээр харцаараа унгацсан. Юусэн buyback хийгээд буугаад ирсэн. Энд дээр абд одоо батрайдер зөгчсэн чинь дөрөв бикээс бол ападаг шилгаар өмсгөөд нэг гаргачихж байгаа харагдсан. Unfortunately, they didn't have a 10 times strong aphotic shield to save him. He would have needed more than one. Игнэ махбал. Фарм бас бахта. I don't think that would have cut it. I think we needed a 2000. Гэтэр нэг BKB явж үзье гэж байна. Тэгэхгүй бол абдон орж ирэл бүр silence тал удаашруулаа бүр. За гарчцаа найзууд нь ирж байгаа. Скетер. Бүр харпуун байгаа. За харпуунээс хэвлээгөө зүгээр зогцсон. Мар үзээг байгаа тэнэ. Абдон үнэхээр л гоё л ороод ирлээ л дээ тий. Тэглээ. Ер нь last pick ятар бас гоё pick хийд юм байлээ. Тэр Bristol дээр бол шууд бас дарсан штэ. Visage дарангууд нь шууд. Эмбриг лаасаас нэмээд damage байсан гоо. Лаар Андерсон зөрөөд 33 өөрөө унтсан. Ятарогийн Wicked Лаар зөвлөдөө төөсөн. Sonic Chain. Тэгээ зөвхөн үзег байна дөө. Зарлсан ч болохоор. За батрайдер buyback байгаа. Нэг buy гээд үзэж болно. Immersion сумд оногдсон. Цаанаас Snake-ийн гиг. Guys нөгөө ус руу н ороод фармдаг демон авдан байна уу? Тора демонодудад ус руу. Торо яторо. Найсан бол ус руу орсон байгаад. Ана эсвэл хоёулаа байсан бол ус руу орж байгаа шүү дээ. Аттар хоёр огч гэл. Нэг гоё юм үзүүлээд. Мөр ямар сүүлийн мега гэрэг. Цохоод эхэллээ. За тавлаа болсон. Таандраа ямар тааш тавлаа болсон. Ятараг бол шууд тоохгүйгээр авчирч байгаа байна. Авчир дээр нь үлдээд орж байгаа жинхэнэ гүйч хэрэгтэй шүү дээ. Амьд өргөцсөн ятараа. 33 руу орцсон юм байна. Хойроос нь сум орж ирсэн. За Рубик өргөө татаад нэг сэвэлж байгаа юм байна. Оронд нь скитер рэвгүй байралд сумны damage. Сум гаргаснаар Андерсон гэсэн тэр орон зөрөөд мега гэрс орж байгаа юм байна. За. Мадрин тэр ус руу орж ирэхийг хүлээгээгүй бол тэгээ зарлчихъя л да. Энэ хоёрын төлөв байдал ер нь анханаас ал тэтчмэл хоёр байсан да. Facebook-д нэг рефреш хийх юм уу? 6-аас эхэлсэн. Тэгэхээр нэг 7 цаг 20 минут бол болцсон юм байна. За одоо ч сүүдийн сет явах гэдэг тий. За өнөөдөр ингээд маргааш 2 сет тэмчэн. Нэгээс явчих үү тэхөө. 9 пандаг. Юг. Тэг ижи талаа хоёр арай дуусааг байгаа юм байна. 4 дахь сетнээс нөгөө дөнгөж эхэлж байгаа юм биш үү? Jim Parker үзэх үү? 4 дахь сет дээр. Зааратах.
East Coast-аг болохоор харагдчихсан. Jim Park үнэхээр ганхан GGOG, тоглож NTTBB, 9 Panda Shopee. Тэгдөө East Coast Aster угаас сонирхолтой тоглох гарах юм байна. East Coast ч сая 2 нөлцсөн мэт үү? Тэ. Beast Bit-Boom-ыг мөр 2 нөлцсөн шүү дээ. Beast Coast 3 дээр. Nice. Зөхөөд байгаа юм шүү дээ. 4 тэнцэн 1 хэдсэн. Икадо Windranger авсан юм байна. 23 Morphling авсан. 23 Morphling үстэй тэг Monkey Тийм байна. Whispering Timber, Sea Smiling юу юм бэ? Jabzi Monkey гэж шүү дээ. Юу авсан юм бэ ээжигээ хажаад. Показ юу? Показ элсэн юм уу? Тийм байна. Тэгээд бид минут Илсэн мэд явж байгаа юм шиг байна. Винод Сифлейн гэж байна. Яа, дэнай байна уу? Жавц дэнай чадсангүй. За өөр өөрсдөө тавуулаад байгаа. Сифлейн явж байгаа юм. Юучаас нэг kill дээ. Офлейн Monkey хараад Сифлейн вин орж ирсэн юм уу? Тэгснэ Жавцэн Коросла мэд дээр ирчихэж байгаа юм байна. Тийм байна. Сигэр Monkey-гаас баха ийш гүйлдэх юм байна да. Whispering Timber уг нь бол амар. Гэтэ драфт нь ч дээ. So what is the final outcome? So they got the monkey key. We still got Дээр the хэлчихнэлгүй. matchup. Таны Regardless of what's happening. юм хачи юм. Nice disruption in time. See Smile. As Gale is going to use it. The blood grenade along with the right click damage is sufficient up What inside on town. earth are we watching? This side lane is a Snapfire with Wind Ranger against a Venom and Shadow Team. Yeah, I mean the Venom is definitely the Чин most сүүлийн surprising. He's definitely the one that сетүүд чинь уг нь бол 1:30-аас эхэлж байгаа те. up at the Shadow Team in a completely normal position. Өнөөдрийн матчуд ер нь их удаан тоглолтууд болоод For me, this is the natural яагаад хойшлоод байна да. you know. Өлдөд чинь бол 2 удаагийн 60 гейм нэлээд удаа шүрчлээ тоглолтуудыг. Яагаад Тэр лоббин дээр явж байгаа тоглолтуудаа гэх юм уу? No, it is not. Panda giving a tip on over to Monkey нэг он гацсан Показ. You rolled really well. You pressed the sorry, moment occurred. See Smile sitting there getting worried of having to move upstairs. There goes my mid lane. I don't have to play mid lane anymore. Талан хийжийн 2 дахь гэх. Тэр нь талан хийсэн. Kind of crazy. We have an off-lane Windrunner on completely separate players. I'm also curious what C Smile is going to build. Bound-аас бүр аваагүй юм бэ. It's a bit of a different hero the last time I saw him take it. Эндэн сольжод Monkey илүү баг XP-тэй байгаа голдоо. Показ тэгээд хамаагүй явчихъя л гэсэн юм байна л да одоо. I think so, Team right? items. Оройн голоос доошоо гүйж цаг хугацаа алдалгүйгээр. We saw what good he can do to your Доошоогүй гэдэг би ярта бас яг сайхан амьдрах баталгаа бол байхгүй сте. disruption. За эндрэн дарангууд нь болцсон. Панда дээр матч унчиж байгаа байна. Микотог бол унгаа чадсан. Эжигээ 2. Панда зөрөөд нэг зөвхүүлнэ. За танго нөхөд 2 зөвхүүлгээр амт болсон. Оо 3. За 3 зөвхөл. хангалттай. Бараг 4 ч юм уу дөө. 1 2 3 за 3 зөвхөн. За шууд TP аваад тэгээ гарч байгаа юм байна гэгээд. Нол гүцэж чадахгүй. Гилярс 4-4. Yeah, Venom's Төрөөгөө дипж юм эртлээ шуудхан дээ. Матив гэрэтэж гол дээрээ Жавцааг дахин нэг унаач гэсэн. За donation alert хатан төмрөөс Spirit сум авлаа. Thanks гинэ. За 1000. За авсан бол болсон доо. Matthew. Oh, yeah, that's a TP scroll committed the blood grenade. За таашаавэ. За энэ драфт бол эрсдэлтэй драфт байна өө. Показ яг нэг хөсөн лейндээ явж чадахгүй л байна. гол нөө батны кари аваагүй гэх юм уу? Показ. Monkey King, LC. Виног яаж батны батны гэр байгаад штэ. LC.
No, it is not, and I have to say, when I believe it's because of the rotation he made. He was later to the lane. Яйлал багаас. 3 баатар. Гас дээр. Кили чадаагүй. Яаж юм урдангүйгээд Facebook зтэй. Facebook ингэж хурдан харагдаж байгаа юм уу тий? Марсан тоглолт харагдаад байна. За дээр бол Whisper боосорч гаргаж байна. 23 last season Донэт. Around 10 CS behind. Pakas that is actually Гази морфлинг нэг юу тиймэр ингэж хаалаа гэжтэй тий. Энэс нь төрүүлээ 6 хурц марцаар ичээсэн. Тэр морфлинг нь Паказ хэлв. In terms of CS. Тий. I mean he has 2 points in the Jingle Mastery right now. So Одоо л 23 морфлингийн нэг тиймэр дээрлэгдсэн харагдаж байна. Smile. Слак өхөн тодорхой болж байгаа хаа. Мино яг иймэрхүү юм байна. Гараад бол муу ватер гэжсэн зэ. Гэж байна да. Алхаад гараа авчиж байгаа. За 23-ыг нэг амс. За Matthew-гийн Silence-тэй баатар учраас. За нэг модны хойно нуугч гал Silence чад бол team burst damage хангалттай гараад байна. Бакка гэхдээ network-оор бол болж шүү. Monkey-гээс бол 10 гэд илүү хийчихсэн. Тэ нэг алдсан гэдэг нь амар зөрүү гаргаад байна та. He has 2 points in concussive and 1 point in silent, which what allowed them to get the kill onto 23 earlier. And 6-minute rune, so the first power rune. Let's see. And Ollie is going to see it spawn top. За уг нь бол бот лавдаг. Also get the D ward. That's a big one. Рүүн шахуулах шаардлагагүй хоёр баатар гол яваад байгаа. Гэсэн ч хоёр талаас бол supportод бол битүү гол руугаа тоглолт хийгээд байна. Амилж ирээл гол руугаа төхөөд байна. За яг ингээд хаалц үзэхэд бол shadow юм аа барыг илүүрхэн шүү. Гэтэ мана багтай байсан юм банда. Yeah, you were talking about like the item Ёо шайдуу демонор 3-аа stack гэж л агуулныг авах юм. First for the morphing and then decide whether if you have to go for more greedier items or you go for just all the stack хийчихвэл stack авах гэж нэг авч болж байна. Түүнээс биш. Би бол яг 5 удаа хүн онж монох нь дайтай. Тийм. За долоогийн вистм холгаалах гэж байсан. Замдаа дээрх үлзээ банда. За уг нэг хөссөн газараа очиод амжиж юм бол болж байгаа л вистм авчих байсан. 2 баатар үрээд ирлээ л дээ. Matthew өөрийнхөө вистмийг авсан байна. Тэгсэн нэг 6 доорсон Whisper дээр Олиг хөөгөөд явсан. Олиг TP out хийгээд гараа авч байгаа. Морфлингийн бүр хөөгөө явуулцаар гэж байна. Оо, морфлинг. Мангар ч англ руу. Өгцөө. Тэгтээ дайчгүй нөө. Чавцаг ротейшн ёо өөрөлнг оц 3 баатар дээр. Аваад дүүл байгаа. Зэн дээр л дүүсэл гоорол гараал явчих юм. Энэ юм дээр ч демон зүгээр хоёроо тулгаал LCD-г бол тиймэр савдаг бол босс руу. Гэхдээ алдарцаа Бакас гол яваад ботл модларцсан. And right now he's just going straight into his Echo Saber. I guess trying to transition into the mid game as soon as possible. Микото дээр давхарслоо Winnoгийн болон. Бакас ихний дүүэл дамж авч байгаа байна. Шууд агар авчих юм ээ билээд мэл рүү яа. And maybe able to pick up the tower here. Top lane by the way. Мэлдэр нэг зүрд сокч нэг дэмжлээд авах юм бол пасвар байхгүй. You can see how aggressive EG are really feeling in this game. Because diving underneath a tier 2 tower here early on, threatening the life of Kodo. Support яарсгэлаар санагдлаа штэ сая бүр. That they are. It looks like they're going to maybe even try for a kill top on the 23. It's a bit difficult now that he's strength.
Tier 2 дээр нор тэгээд ирэхээр байгаа би. Нэг silence байгаа. Шахаад амжсан юм байна. За. Оо, Микотогийн харвалт. Цэцмэргэн байна Микото. Арабдаг шакалдаг хоёр бол өстой. Жинхэнэ хийж чадаад байгаа өстой. Микото дээр дүгэл бол гарч ирэх юм. Whisper дайраад алсан. Дүгэл гараад ирсэн. Модноос нургацсан. Жавцыг модноос нургацсан. 6-аад кастлах болоо да. За хөөгд гаргаж байгаа юм байна. Оо, Whisper. Висвэрч ажрахгүй л дээ. Вангортой отроо ийм early monkey эсрэг бол конгод зогсож гот гүцээсэн. За 3000 network илүү хийж. This is bad news. Who is going to kick the timber? I'm afraid this timber is just Бисич бас нэг бүр амар бадарсан малгай монкидөл ийсэн гэхэд бол. Монкид бүр урдаас нь дээж гачичрээд байсан шүү дээ. Тэгээ өгснээ хийсэн боловч. Тэгээд тэгж ямар балж чадсангүй. And I just don't really know who this works out the best for. We'll take another look at that, but I can't really Тэгнэлдээ Timber Safety нь одон дээр гарахыг харагдах юм бол тэр хаваарх бүх модыг ч таарч чадхаараа. Үсрэх чиг нь л харагдсан бол тэгэл. За бакат дүүл байгаа. Шууд quick дүүлдээд. Дахин нэг damage авч байгаа юм байна. 30 40 30 damage. Oh, and he's also rushing blink. Нэг дүүлсэн. Гурвал дүүлсэн. Yeah, I was kind of expecting him to go blink given the start that he had. But he just feels like he needs to play for the timber, you know. The timber is just so strong right now. You get a blink, you run around like to the timber's lane, you just get a kill easily and you get to snowball the game. Yeah, Like Jax. За жавцыг бариад авсан. Жавцыг damage авсан учраас мод руу усарч чадахгүй боловч та. А damage байхгүй мэн. TP аутан дээр зогсоолт байхгүй. За Пандагийн буруу тоглолтолсон. Ихасиос Ихасиос плаггүй дагсан. Нэг л хатуу ирж ордсон байж. Доксис плаггүй. Мөрч дүүч юм дээ. Yeah, and if he for some reason decided to walk out of the fountain. Заваа нэртэй заваа скил. I mean, it's madness how aggressive EG can play. Вино ер нь тэр чигээрэл. On its way already to Pakaz here. This is going to be StarCraft тоглодог байсан. Тоглодог байсан. The timber is the carry. Зээрглэн өстэй тий. Zerglin. Юу нэ магсуудын юу нэ паттерн уу? What talent needs to do? Тэдний хажээ нэг юм вино шиг юмнуудаа байгаад идэв. Тий, зэрэг нэг юмрхүү. Тэрийг би баг л вино л гэж шаарддаг байсан. Бискос дастер ихэлсэн гинэ. Бид нар заваатай нөгөө барилга барихтаа нөгөө хүмүүс нь очиж үхэж барьдаг. StarCraft дээр яг тэр магсууд нь. За тэгвэл үзэх камераа орё. Бискос дастер. За Xiaomi-ийн за нөгөө амар темплаар ороод ирсэн байна шүү дээ. Тийм бэ. Jim Park-ийн темплаар. Шууд орох юм уу? Явгүй байна. Темплаар нь мид болчлоо. Dark Mago-гийн темплаар Blood Carry. To be fair, the Void Spirit takes rupture damage when he presses his ultimate. He can find the Koro in the back line with the extra speed. Бабака ширээн цаана амарцгаар харж байна. So you're expecting this to be a sacred offlane Bloodseeker? Yeah, maybe with a Pugna. I don't know. The Pugna. За энэ штэ одоо энэ харагдаад байгаа нөхөр чинь Jim Park гэдэг. Энэ зэрэг том биш юм. Улаан цэнхэр янз янзын өснөд харж байна. Dark Mago ийм бүүт чинь баг мангар том PC гэдэг байгаа. Бүүт хотел. What else? There's silencer, but it's then you play Venomous 4. Or just Skyrock яаж ороод байгаа юм бэ гэнэ. Виногийн target skill болсон.
Яг л ер нь Viper үлдээд нэлээд төстэй. Яг ороод удаашруулна. Гэтэ ялгаатай юм гэх юм бол дуусах үед эргэн тойронд байгаа баатрууд сасардаг. Тэгээ BKB-н дээр ордоггүй. Viper үлдээд BKB-ээр ордон штэ. Тиймэрхүү л юм. Вист ороод ирэнгүүт нь дуусаа carry ороод ирсэн Астр. Дуусаа нэмээд котлтой. Энэ дээр бол Медоса нэлийн сүлээр ороод ирсэн. Юу байгаа юм бэ штэ? Дуусаагийн баатруудыг мандааг бол. За контрдос гэх юм бол нэг Morphling-ийг бандсан юм байна. Shadow Demon, Darkseer тэг баатрууд байгаа. Тэг баг Demon ёо өөртөө бандцсан. Shadow Demon. Гэтэ угаасаа Өнөөгөл core болгож иж Shadow Demon нэмэх байсан юм байна. Нөгөө тал нь бол 5-аас Demon ороод ирж тусалж болох юм байна тий. За тэгвэл Астер одоо юу бандах юм болов? Яагаад баатар шивлээ? Darkseer. 1-1 for TA though can be good. Darkseer за Sacred баг Darkseer авахгүй дээ. За нэмээд Phoenix ондж байгаа юм байна Beast Ghost. Sacred гэж Beast Ghost тоо. Тэ Beast Ghost-ны offlaner Sacred. Тийм нэртэй юм гэсэн нэрээ. Энэ штэ Sacred нь. Ханзанс шар ус байна, хар ус байна. Улнаа ус байна, цэнхэр ус байна гэдэг. Гэнэ яах бол зайц бүтэн хараатыг айс. Нэг Beast Ghost-аас мэрэгэн санаа байх нөө. Энэ өнгөрөө зүтгэх нөө. Энэ өнгөрөө зүтгүүлж Астер пикл гоё харагдаж байна л да. Чамбал ууртайгаа Miracle бүр. Нэг Miracle-ийн voice spirit-д бүр амар алуулсан. Өөрөө бол одоо нэгээрээ voice spirit авцаа уралсан сууж штэ. Snap hot юм байна гэхтээ. Спид ямар даварсан бадрууд энийгээрээ даруулъя гэдэг. За Медоса дээр мэрэгэн санаа байна уу? Офлайн дотоо Darkseer-ийн баг авахулчих гээд байгаа юм дөө бандагчгүй. За Магогийн Конка орж ирж байгаа юм байна. Тэгэхээр 3-ын Blaziker болоод Sacred Blaziker руу шидэгцэн. Харин 5-ын Blood тоглохгүй л гэдэг. Болоо шууд jungle ч юм болоо. За Jim Park-ийн тэгвэл Templar болно гэсэн үг шүү дээ одоо. За Mago бол яг Конка гэх мэт ер нь Strength-ийн Милээ баатруудаар маш сайн тоглодог. It's an interesting choice. I mean, they do have a bit of extra control to keep the Medusa occupied. Kunka is also a halberd builder. За last pick бол Mirana орж ирж байгаа юм байна. Mirana Kotl. Хоёр сприт. Сприттиг хоёр спорт гүөхэнтэй. Of course on the Void Spirit and on the other side Dark Mago Kunka. Is this going to be a Dark Mago? Бүр мэд. Темплар нь бүгдийг нийтээ дуучдаг юм бол Астер гэж энэ. Бизнес санал нэгтэй. Үнэхээр л тэр Jim Park гэдэг юм шиг. Тэгэхээр Темплараараа 5-1 тоглолцдог юм бол Астер гэж нэг байсан. But he can't get pushed. Like you have to be very careful of the Kato push. Темплараар одоо Медоса зөхөж алж болтыг эрдэм байх юм биш үстэй бас. Нэг дүүмийг бол нүдээс гаргаа хийсэн шүү дээ Темплараараа. Тий. Одоо яг дүүмийнхаа эсрэглээ энтэх гэдэг. Яг дүүм Mirana 2-ыг саваа хийсэн шүү дээ. Тэгээ энүүд бол Bobaka дээрлээ энтэх чарж байна. 5-ын Mirana-тай Astra. Йоо энийг билээ чи. Темплар одоо Vinote жинкнээсээ болоод их боломжтой. They don't lose the lane as bad. Still favorable for the TA, but it's a universal hero. Медуса Темплартай адилхан фармтай буюу илүү фармтай үед бол Астра жижиг баха. Шопи үзэхгүй мүү гинэ. Энэ Beast Ghost-ыг үзнэ guys одоо. Too hard. There's two Ghost-ыг үзнэ найзуудаа. And they clash each other. Never bet against
Parker TA, but never bet against a good Арх user мага game. конко орж ирэхгүй гэсэн 2 удаа нэг ороод Do I ирлээ шүү trust те. the meta or do I trust Parker Сая being нэг his пик own дээр нэг word? конко ороод ирсэн одоо. I will go with the Хизээ meta. конко орж ирсэн. I will go with Acer. Бас мага авсан. Okay, he's going with Aster. Би буруу санаад байгаа юм. Бич та. I've been disappointed with Kunkas in this tournament, all things considered, so I'm gonna stick with the Dusa as well for Monet. And you got that aggressive Void Spirit Sunil that can make some nice, nasty plays. Wondering if, okay, so Sacred's item build, Offlane Bloodseeker, is it just the same as Safelane Bloodseeker? Буруу санаад байгаа юм. Конко орж ирээгүй лүү? You just Конкатай do- гейм but үзээгүй maybe дээ. you get Gleipnir instead of Mjolnir with your Maelstrom. That's the small difference you can see. Predator. Smoke, tanking. Helios. Smoke broken. Okay, you'll find Ясмахан задарсан Jimpark шууд урдаа яваад орж байна. Jim Park walking up the high ground. За энэ бас арай шүү. Nice AoE silence За though, this is all гэхдээ baked and he refresh really авч байгаа tried тэгээ. to stay alive as well. Тэсцэн. Идээд байгаа юм биш шүү дээ. Дина яа нэ? Taken down Байсан. big time. Яастрахын first blood Sunil as аваад well. And got Сумайла first бол blood. дэнайлчж байгаа юм байна. Алда кил өгөөгөө. That's really well done. The friendly tip coming Тавьжи from гэж байгаа л Sunil. урд нь гүйж орол. Just Нэгийг denied нь алах before. орлого байлаа да. Well played. За мэлдэ аваад эхэлсэн учраас энэ удаа дүүмээ бол тэгтээ жигэхэд бол хэцүү болоо да. Jimpark хамаа байдаг юм the болоо. field right connected. It felt really good for Biscos. I'm surprised Aster managed to turn. Meanwhile, Бисээ Mirana, конко юм дээр харсан гэж бодсон тэгээд no leap. Та байсан үү те? Maybe the deny. Oh my Oh, lord, Monet. another deny. The downside of playing Veno. Because we were watching the replay while there's another deny. Юу вэ? Дахиад мэнэнагаа дэнайлцсан. And that's really painful for Biscos. Stinger has to walk all the way to the top lane. Low on resources. Didn't get any kill out of the Gales. Yeah, and pretty broke as well, because all 4 bounties went in favor of Aster. Ой. They get first blood, they deny 2 kills, you lose a bunch of resources, and all 4 bounties get secured. That's just pure bad luck. Yeah. Mirana got the first blood, so it's not like the worst case scenario. Оо зэ Because Миран on бол Barnes, хангалттай it's байсан even шүү. worse. But Алав дээр нь гернатаар салмын байлуулж байгаа юм байна. Sacred going for the Mirana. Can he dive? That's a Ваа blood цан ride. хурж ирээд байгаа. Хэд За, энэ за, байна. Хашаас Явж байгаа мэнэ Мирана. Yeah, so the kill, the first blood was on the Mirana. He doesn't take so much benefit out of Sacred. that. Already getting killed. хэд билеттэй конко. And top side. Гоё эффекттэй шүү. Ягандаар It давхар is one of цогцож. heroes, even if you would dominate him in the lane, he can always just jungle very quickly. If you get a couple of stacks and like the За ancient мэлдэ triangle, аваагүй юм бол TA ялгаа бол can ингэж come гарч back байгаа. very quickly. Jimpark. Even quicker than a Dusa can. За унаал дүүмийн аймагуудад зөндөө өрч боломжтой байсан. За Бабака The blinding light to talk about. лайныг This is, лайт хэрэглээд Nice success, going for Мисчэн single, зөгсөж the, байгаа учраас benefit тэм goes талаар for өрсөж the цогж use. өөсөнгөө. And going for that Infernal Blade level 2 is a build we've seen a little bit more of on Doom these days, where it's just trying to constantly keep fighting instead of Yeah. farming up with the Devour. they realized they need to go for the less greedy, more lane oriented, because teams were picking lineups with kill potential Doom, and the hero was just feeding. So they need to adapt. Hero's still super strong, but you need to play a bit more for the lane. You delay a bit your timings, but it's worth it. Sacred is owning Monet though. 7 denies against the 4 last hits of the Medusa. Well, Stinger gets caught out topside. За It's дээр not too дүүм surprising he should die a couple of times. Бабака хоёр. Виног бол нэг унгаач чам байна. Яаж унгаас нь олж маарсангүй. Yeah, seems like Мирана дахиад арьсан. Мирана ууг нь бол Гин silence стад гернач хийдээд өсөрдөг байгаа юм байна. За өсрээд амьдэрсэн. Өөрт нь саалга байгаа. now he's gonna heal. Гранатын duration дуусгаар саалгат чинь This death from Mirana gave the level 2 first to the 3-ын Beast лотос. Really? Oh, Sacred wanna go for the А level 2 Sacred. first. We'll be able to get it. No Түрүүл stun кастад Mirana. авцсан. 12 стик чарж нэг лотостай. No, they're taking a lot of damage now. Of course, it's a Bloodseeker against 2 ranged heroes. So when right clicks come to play, it gets a little bit rougher. Смойлээ Ой. конкагаас хамаагүй л дэж гарч байна. 7 динайтай.
neatly in Last дээр бас илүү. with of course being a Kunkka X Mark TP back to base. Mill is half a level ahead already. 8 denies for the king. 9 universal heroes. Yeah, Kunkka doesn't feel good. I know not all viewers were on the previous match, but the Kunkka looks really bad. Мөрөн хөөхний Sky-ыг ирлэх юм тий. Already not looking Даа, good. тэгээд болон гол. And it's Dark Mago, it's one of his best heroes. Back in the day, you could also use tiebreakers. Мэлд ялч их дина хийжээ. 11 динайтай They авч. should not bring that Yeah. up. Oh, you're old man. That was long time ago. Top lane, Boboka. Boboka, slow down. Брэстэд Ulzi дуудаад also gets the extra move дээр speed on Boboka Boboka. нэлээд байгаа. Граната шидэд өөрөө амиа алдсан. It does seem to be They able to thought get us away. to see me now. Mark takes a So lot she of reached it. damage in response by XXS. Yeah, they want to run this Тэгэл lane as a орлоо dual байхгүй. lane. Ийм цустай байдаг юм бол But they didn't manage to Плэнээс get the kill акридэд л гоё байгаа да. Нилээ хурдан гүйжээрээ тэгээ нэх гоё ч юм байхгүй гэн заяа. And Illuminate Blast. is very good to look against the TF. Most Бол of the нэг time. баатар бүр байнгын дүүр амтай Trying байна to get гэдэг. bullied out in that bottom lane. Хөрөлтэй л доо. Now Sacred Arrow is also Дуусаа level. байнгын дүүр ич бит байна гэхээр. By Fantasy. Or Science 14 Scout, динайтай whichever за сумэл ууртай байгаа юм байна. name he runs with these days. I think, if I'm not mistaken, it is Fantasy. Дахиж снайп авахгүй байгаа спритесэр. Not so sure. This one, what I Яг know, дөрөв зэрэг дээр нойдын бүлүүд рүү Blitzkrieg is яахгүй. running low. Сихко Mystic Stephen. Focus Mystic Snack. out, clever decision, so he can back Oh, up бүр the ямар. lane. Заяана тэгэлцсэн юм бэ. Yeah, Medusa is going back to the game. Seeker had tons of denies, but he's still with the 7. Танаас тэр мангар хол кастлж байгаа гэж байна. За одоо ер нь What's-Fit 6 орж байгааг мэдж байгаа Маго. Амиа нөх хэрэгтэй. Still one lead. Sacred Мирана чичрээ дайрсан. Өөрөө цохиулаад унцаа. Sacred. тэгээд нэг эргэж яриа нэг зөгцсөн. Миранага гүцэгээл амиа нөхчий гэж бодоод дайрсан. За харин Миранаг нь харин Scofield гүцэж чадсан. Варны цэцмэртэйгээр. Энэ вартигч Мирана төрж ирээд тийм аялах болоо та. Scofield ч байгаа. Denial-даг да. Варта өөрөө If he cancels the Тэ. right expressions like the TP Мирана down, дууг нэг the зүгээр things мөнгө чухал өөр are динайлсан. Technically, the TP got cancelled because he died. Гол сумэл There's дээр the walk of shame and Маанаг нөхөд гисэн. За сайднаас орж ирж байгаа юм байна. Торрент Рижен үнээр асан Сумайл буцаж үсрээд Scofield-ыг амсчлаа. It's a little sad that he doesn't get beaten. And now Boboka Boboka. is the TP out. TP-д гарч байгаа юм байна. За X mark. Сумэл тэр хийцээ харагдсан. Кулдаунтай нэглээл X mark. Өөх 16 динайын зүрх бас асар гарч шүү. Одоо урт 6 доороогүй. Конка. yeah, he's level 6. Сумайл бол аль түрүүн 6 доорцсон байгаа харагдсан. Didn't get it yet. It's gonna Урвай get стаплоод 7 before Kunkka gets 6. That's the meaning of the 16 denies on the яаж middle. юм паркинг Plus хэмлээр the бол kill. харсан бүх түмээ ял тэгж амьдруулдаг юм байна. Scofield already posturing for it. Нэгэ авч маавад гарчих юм бол байгуул Wants to үү do юм. this still, probably gonna die for this, and I don't think he'll be able to. Yeah, maybe he gets it still. He has the. Яа додогийн вистом дээр. За хэдэн дарах вэ? Хурдан даралтай байна. Астрийн position 5. Вистом За 2 вистом авсан. Эндээс бараг TP авдаг гараа авчихсан. Өргөл. Оо! За маш ашигтай үлдээлээ дээ. Ялгаа position 3-ыг хажуудаа авчирч байгаа. Вистмин аваад өөрөө амьдарч гэдэг бол. За энэ сумэл ууртай шүү. Гол Магог солоцсон. This mid lane difference is making so much for Aster, and will do way more because Sumeyo will get out of control. He does have the Koro to play together with him, so Oh, extra mana he Scofield's gonna get jumped jumps. again. Сега Сумайл дахин нэг kill. On a killing spree right Астра now. 2 Voltage нь XP сонсогч байсан. Boboka gives level 3 chakra magic to Samil, so his Sky scrolls will гүйцэтсэн. get reset, except for his ulti, of course. Астр яасан нэ. Venom Астра trying to 2-0 run the өстэй mid lane гэнэ комент байна. might be Аа. possible for Sumeyo. The 8 Тэг mid дараагийн геймийг нь мэдэхгүй шүү. Jim Park бол амар л байлээ. Битгүүмийг 2-0-цсан баг штэ Beast Coast. Level 8.5 Void Spirit. In the meantime, XXS is having a very good time Мэл topside. хятад төрс юм уу? Мань хүн King хэвээрээ юу? Already forced Jim Park. King гэдэг нь угаасаа шууд хорчин болсон байлгүй дээ. Сумэл юм бол.
Хэдтэй Астртай дараагийн DPS хүртэл юм уу болов баг. Энэ DPS-ийг шууд дүүнсэн жим баасан ч гэсэнтэй тоглоолоо майл. Юм надад алдсан байгаа. Гэхдээ одоо амар хангалттай өрөх юм яруу. За өөрийг нь раалчсан байгаа. Смайл. Асуудгүй гараа явчих чинь. 8-2. Бүлүүдийг ингэж офлайн зүй шийдэхэд бүлүүд нь шууд тоглоомоос гарч өвчөөд байгаа шүү дээ. Ингээ welcome багтаа хүмүүс. Донэт. Донэт. On the Void Spirit, it is just the king going ham. 6 kills. Can I say 0 deaths? Yeah, the deny doesn't count. Facebook-өө яах чинь та? Энэ геймийг л явах чинь яах чинь? Нэг reset хийх бол болсон биш үү? 7 цаг 55 минут гэж байна. За. Reset хийгээд дуусгахад бас. Догс энэ чинь дараа дахиад нэг тоглолт явна шүү дээ. За, Facebook-ийг сүүлийн өдөр. Facebook-ийг 4 унтраагаар асаалаа шүү гэсэн. 8 цагийн лимит нь дуусч байгаа юм. The run is around. They wanna play this 10-minute room team fight. Sacred doesn't have any resources, so it's a bad trade. Dark will jump. Getting jumped, arrow lands as well. Throws out the X mark. His entire combination gets thrown out, but does it really matter? Not really. With that Samil jump forward, Schofield is the second one, and just and it's a D rune also for the Wicked 6 Someo. Yeah, they should not stick around if Bloodseeker cannot join. I'd say the best case is Bloodseeker get resources and join this rune fight, because Doom had no Doom, so that was the time had Rupture up. He could maybe join this fight. He did not, so his team's just gonna lose the mid tower. Хамгийн өндөр дэмэж Somel-тийсэн биш үү уусаа. Ууртаа мэд дээр нүдээлээ гарагцсан нүдээ ирэж. EKB дараа шууд яваад орсон ёо Кункачи хэвэрэг баатар юм уу? EKB за агрессив үйлийнхаа шангаа хүртэж байгаа. Хүртээг юм болов? Сумка юу Кункагийн гүцээсэн. За өөр боломж байгаа байна. Sorry ха спенцаа сумай. Наавчлаа гарч яах вэ? Тэсээ дөрвөн баатар л өсөрж оронгуудаа Rapture Silence X Smart төрөнд дээр тгсэнгүүтээ. Дахиад Dark Magor өсрээд хийлийг нэг үсэж харагдах юм да. Амар илүү наа guys. Бүр амар илүү. Jim Park хожигдоод ирсэн чинь нэг сайн харагдахгүй байх чинь. Энэ гэм дээр бол Jim Park хийж идэг бол гарч ирсэнгүй. Гэтээр нэхнээсээ жоохон санаа. Тэгж толгороо одоо 5-5-аар тулгарсан шүү дээ. Тэгэхэд smoke задрахад бол темплар тэгж өгсөхгүй шүү дээ. Бүр яач утсан. Дээр нь олон батар байгаа нь тодорхой шүү дээ тий. Хай гэж бүр. Тэнд л олон батар шууд өгсөнгүүтээ тэгээд refraction аваад өөртөө ашиггүй хэлсэн. Астер 2x руу ямар азар 3x-т норцсон юм. Ба тийм. Зэ. Цултын тэгвэл бит нь авчаасаа да. 2-0. Арсуулт чинь өдөр Shopify эсрэг тавиад алдсан санагдаад тахын тулгын цонхор гэдэг. Тий. Яг санаарч байсан шүү дээ. За Rapture-сан Sumail эгүүрсэн нэг display-т байгаа. Display хийж амжилтгүй унтсан. Иран бол авчихсан. Ирангийн нэр хин гэдэг юм хин гэж унших уу? Ни хаа. Тэвэтгүйгээр. Jin Park tried a extremely high level play, didn't work, but worth mentioning. Сагийнхаа яг Чайнгийн зэрэг тоглолт таардаг юм аа. Trying to use the Psyblade. Сагийнхан ер нь бол эсэргээрээ хэлээдэг санагдаад та Чайнагийн эсрэг Сагийнх нь илүү сайн тоглоод байгаа.
some magical things. За эд тоглолтоо харин. The jump. Энэ дугуйлал юм Уусаа. зээгүүл харагдаад байна. Астрын драфт нь илүү байсан. What's it called? Шамбай. Меранагийн буруу штэ. Сомалиг удаашруулчлаа. That neutral item that summoned Феногийн задраад. Хойд сприт Нихаа жоох гоё хөдөлчихгүй дээ. but I love those plays where like a TA summons Оо the бүр kobold, нэг яваагүй and шүү then дээ. side blades off. Тийм ээ, let's go That хэлээ. was one of the most ingenious ways that I've ever seen a TA 14 рүү. Wisdom руу нэж юм парк авчиж байгаа маань. За Deson гарч байгаа. Дахиад нөхцөн. 30 секунд. Deson хурц ирэхгүй нэ. Бэл юм шүү дээ. 14 дээр Даргонес тесог авчих юм те. Sumeo with 2 guitar ended up feeding the streak. Still really well in the game, but Kanka is reaching him also. Астр 2-0 рүү орсон. Паркер зүгээр энгийн юмшгэл тоглолт тэгэл болоо гэнэ. delivered onto Jim Park, so he does have a lot of damage to go out. Тэрс тийм шүү. Паркер л They maybe can force a roach fight. жоо гэн дээр л бүр үнэхээр л амар каридал хожоод байгаа харагдсан. Sacred going for the First lead, game and адгуус then шиг afterwards, yeah, they're gonna just build up тоглолт as many тэгэл. halberds as possible on the side of the East Coast. Энэ яг Blazekер дарж байгаа нь Void Spirit-ийн counter л гэж дарсан юм байна л да. And then focus everything Void afterwards Spirit-ээс on, хэрэг Blaz Sumeo гоё яваад байгаа is шүү дээ. now Rapture behind Jim нэг Park Rapture in terms of чад. net worth. Void-ийг хөдөлгөөнийг хараад. Yeah, that's Parker. Тэгээ Void на 15 хүрчгэд бол Disembly-ийнхаа тойргийг нэмэл. Тий. Rapture гэдэг сайн харгуул харагдсан да. Blinker eyes and he Бусад бүр баларчдаг бат амар баларчдаг батрууд байгаа шүү дээ. Soon Rapture he дээр. will beat the Duza. VR. He's marked He that he does wants to now. buy the shard, which the shard is really Яг good. Rapture-ыг It's not Rapture-ыг something гэнэ. we Булууд ингэ necessarily шидчих see юм all аа. the Offлайн дээрээс яг players buy this булууд early яах on. юм бол Rapture Does идэл make a lot батруулах of sense юмстай against a hero жинхэнэ like ганцхан. Void Spirit Тий, that's gonna хүчээр get дэше thrown идэгцэн. out, so Дээ, the дуусаа орж Sacred ирээд. Worship does connect, but it Дууцаагаас хэрэг Blood carry тоглохгүй гэж үзээд. Sacred is not anywhere close to being tanky. Schofield now being hunted. The silence comes out. Камераа навсаж орж ирээд өөрөө өндөр damage авсан. But won't be Ihao, using гараарай, it because гараарай. he still does not have his Rod of Atos. I'm saying still doesn't have it. It would be very Муула quick чадуу. if they'd get it already. They are pinging Parker. There's a Schofield on the way. За доор Look at all those Темпларыг traps. унгаагээд Parker knows Tower that руу his дүүм direction ороод ирсэн. still gets interrupted with За that дүүмсгт shard зөрөө that he just сайленссан picked байгаа. up. Jim Park Great mail дээр нэг stuff зөхөд coming гараа out from авсан. Parker. The early So that's the no, that's not Sky. sorry Schofield with the ancient seal coming up. My bad. Дөрөв авсан сайленстай байна. Shard delivered. Нэг Rapture болоо гэж болноо. Хин дөхөн. No, they're going. Oh, Тэг the бобок trap. хэзээ Хоёр тийм ат руу support даашсан. яриа штэ. Jim Park. Three-man torrent comes За, through. тойроо. Йоо, тэнд бодиг блок хийж байгаа хоёулаа. Jim Park-ыг үрсэн. He's in a lot of trouble and his team cannot help out. Яа, He за, looked за, so ингээм nice, үзэх but it зэг was баригч. so bad. Намууган сая. No, he cannot. Бараг л бүтэн бодон зээлэрэ Sacred байлцсан. back. They're so low. За нөгөө офлайн бүлүүд нь хэрэгээ гаргах юм болов? Аог нь Вената улаад They таанаас. will at least get Гоё. the Boca. За тойронд орж ирж ямарсан бабака гүйцээсэн байна. That was Маго. not in the fight, by the way. Бужигнаа But, дундаас like, нэг кил whoever хийсэн was байна the ганцаар tankiest бол. of them all was the one furthest away from the fight. Яа, баг He was the өндөрнөөс backline hero, popping 10 cards. төлөөлт He won ганц the халбар шүү fight. Popping Би cards, офлайнаас which гараад he had ирнэ a гэхээр really одоо бол great PlayStation one. 3 дээр л явж байгаа юм. Three-man torrent. Oh, it's such a difficult TA game against the Doom. You get doomed, you have no team fight anymore. Fano got the mech. He's going for an Axel already. I mean, to be fair, if you're playing Venomancer position 5, Парк. Чихэн дээр. Окей, Паркри би бол it's always a nice one. Паркны хуурамч төрөх гэж бодоод. He does have the illusion No, rune. doesn't. Second time I'm baited. Like first was you baited by the silence. Now I'm like, oh, does he mantra? No, of course not, because he's got everything. Миний at харсан the ready. геймээр Dark Mago's тэгэл gonna get dragged back there. Винотоо Will тэгээслээ not эндээс connect. Void-ийг зөхөд ачдаг темплар сөөхөн л дөө. Vision, Dark Mago ghost ship thrown out on towards Monet. Actually, on towards Baboka. Донэт онцоо. Ахад нэг астрал байгаа. Хадгалаад байгаа юм байна. Silence татсан. Mystic Flare орж ирээ гэл нэг үүсэж байгаа юм байна. 3 Гурмаалыг мод гүйцээчлээ байна. их асуус баг юу орсон. За дүүмийг бас цохоод Jim Park. Monet is distracted. Ас хоёр бас тун ойрхон. За дүүм амьдрч чамаа 50-с өгцөн. Дахиад мисэлж. Keep him alive. Uphill miss as well. Эцэхэд котлын 2 орсон. Low ground-аас And it will just be a 1-for-1 ямар амар trade. мислээ. This was the shard silence from Dream Park, and
They have an amazing ward. If you go for the fall dire, this Beast ward Coast really mas help эйгүү them гараад. on the team side. За манта авцсан. Мантаныхаа дараа Butterfly гаргаад ирсэн. Манай Access, by the way, has Octarine, Hand of Midas, Heaven's Halberd on the dude. ийм хэдүүсэд бол арайч урдаас нь цогоо He is алчихгүй хөө. gigantic. Going bots next. DOT incoming. Тэг If Dark they Mog manage дөнгөж нэг to халбер do авч исэн чинь so huge. XX offlane-аас Octarine халбер дараа Midlast-тай гаргаад ирсэн юм бэ. With the Gossamer cape. Амар илүүрхсэн байна шүү. So may also very close to Доо тэгэл which I нэг л үүрэгтэй Blazing болчихж байгаа шүү дээ. by illusion. Сумайлыг How раачд dare нэг. we not see everything in their inventory? Саадзээ бол silence оруулчин тий. The random stuff happens. Тэм өөс би дээрээ тэгээд нэг He was about to buy the shard. Бууга нэг батрыг 3 төрөг өнгөд өгчдөг бол. Yeah, I saw his money was gone. And it was about 1500 gold. and I was Өөр like, oh, импакт he's bought гаргахыг the байл shard, and Blazing then it амьд just лэж so байгаа good хэрэгтэй. that debated us. Улаасан Баатар тарагдана. Though still a good silence from Schofield regardless. Yeah. Schofield is 044 on the Тэгээ field. атаас нь дөгцсөн юм байна. I haven't Schofield. seen this from Skies, to be honest. Let's say for the game it should be good. For the lane is a bit sus. But against Mirana. Oh, Murata, but then. force staff. Mystic Flare. Close to killing him off. Can they finish him? Мирана том багамтай зөрсөн дээр харагч байгаа 3 үсрээ TP out Would be there on time. No. амжсан. Monet next item going to be the Scotty. Roche went down towards bottom. Actually, they could steal Roche right now with Өгөнд айтемнууд бол авчих юм аа. This is Blink Dagger, so he can reposition to quickly blow up one of the supports on the opposing side. Which is very doable because Mirana and Coddle are both very weak heroes. Бобока Yeah, Crimson and Guard he гарч байгаа юм has байна бүр. the shard, which gives Манай extra нэг хаа. vision, so another way to spot Борсав the support. затасыг үүсгэж байгаа. Бүх байтар нь аимшигтэй илүү лайтемтай болцсон байна. 11k behind. Тэгээ дутуу байгаадсан. Beast Coast-ийн роо зах. Master coming in from the side. Dark Mago is Чи in гэж trouble, байна picked да. up by Sunil. Маага дээр хэлсэн сум онцсон Маго тэндээс сэргэлгүй унж байгаа юм байна. Тэгээ хүний дутуутай Beast Coast-ийн роо захинж гэж байхгүй It's болсон. gonna be Roshan in favor of Team Aster with a 13k net worth lead. Maybe they'll turn their attention to get a free shard. Veno shard's kind of okay. Skywrath shard's also kind of okay. Мэдүү сая ийцээ аваад Okay-ish. төмөр. Одоо ч барыг high ground үсгээд Can be good. боломжтой л The харагдчих. Voidbird has Manta, so you cannot Үуч dispel. зогсоох юм You алга. can, and gets touched. Айлаас нь байлаад үзээ алга. And that He will has be... Manta and Illusion Rune, okay? For the next fight, keeping How an does he eye. again have an illusion rune? Rage It's the step. new cycle Ой, that is started. дуусаа авсангүй. Смайл ер нь дайм болгон тэр бэртчээд байгаа Still, болохоор there's so many different runes. This Smile is a H-тэй авч байгаа юм байна. difficult question to a caster, analyst, or anything. For me as a coach, if you ask me how exactly does the cycle works, I'll tell, yeah, I know, and then I'll message Gunner and hope he replies to me ASAP. I mean, it goes through the cycle the first time, but afterwards, does it not have no cycle? Үе буцчих юм харамчих Does, байсан юм уу тий. does start a new one. So you Oh, can I thought it have was just only one cycle at the beginning, and then afterwards. no. Дуусагийн скатыг ямарсан гүйцээгээд байгаа юм болоо. they keep cycling. Астер. Again, I just said that I don't know about this exactly, so Баатарлаа явцсан болохоор тэмцээрээс Message Gunner, go, Monkey go, King go. багаар гарч ирэх шаардлагатай болсон. Please show us NKB on авахаараа бас damage нь Help your буурчдаг coach, come байна. on. coach the coach. He needs to know this stuff. NKB-ийн otherwise хоорондоо it- аялал сэтэр авах юм бол ууган тухтай байдаг. Тэгээд бас Butterfly to Butter Don't know эсрэг. every intricate detail about Cherry every MK single авахусаад. position in the game. Yeah, TA getting demo edge. The leader. Тэгээ дээр тэр хоёр цохоод гисэн Астер. Misclick. Beast Coast-ын зүгээс хамгаалаа ихээр AFK, Strelin. тунгийн цөхөн л байна да. Байлтахын тулд эхлээд ядаж Templar нь Monkey King бар гүйцэхстэй. Dark Mago is very close to his Ags as well. If he gets Ags plus Shard, a high ground base fight Им is хай gonna be a little bit дахиж scary for Aster. Скади хүлээн гэж байхгүй юм чи одоо. Маата Can Butterfly get чи pulled all хангалттай over л the таа. place, and that might give a chance for Detail. Parker to like one shot the supports. It's gonna be a little bit rough. Оо with the тэгээд Doom diagram and байхгүй мó. За live. level 2-удаа дүүж байгаа.
But that's the thing with those heroes that rely on having agonies. You have so much dead net worth right now that you still don't have your axe. Sumail has vision on Jing Park. За муула чаад дээрсээ темпларыг хараад бассан байл. Цаашаа гэрэлтүүлээд. Jim Parker-ын билэгдэд гараа авчлаа. Kind of dangerous the way Aster is playing the map because two heroes are still in the mid lane. And one of them is Monet that's completely away from the rest of his team. Yeah, and he's chasing the sky. Although Void Spirit has Aegis, so I believe there's enough time for Monet to connect if Sumail happens to lose the first life. Doom showing bottom, has BOT Octarine, so he's basically everywhere. Oh, XXS spots out Jim Park spots out XXS. Nope, not going to deal with that. Walking back, he needs to get the MKB before he can get any damage in on the Dusa, who is now done with the Skadi, which is Skadi гарч байгаа юм шүү дээ. so much more. Skadi гарсан. Skadi үрзөө за. Secret. Хэлбэрхаан нэг гэлсэн. Темплар үед MKB гүйцээгөө. За одоо шууд хайграунд өсгөр л харагч байна да. Skadi гарцсан. Meanwhile, Jim Park sitting on the Таван баатар тавлаа гол өрөөд ирсэн. Смайли дээшээ өсөд орсон. За хүн олоогүй. Маага хэтэрхий олдоод ирсэн байж. За гэлип байхгүй мөний. Хойноос нь готл маанаг нөхч учраас асуудал байхгүй тий. Сайн бүлүүд тоглоснаас офлайн минута тоглоод бааруулж ирүүлээд өгсөн юм бол Димоно. За тав. Зэн болгүй шууд 3-ын Димонт. Хаашаас. Shadow Demon-д өөртөө бандсан мэт тэр чинь. Дуусаатай хамт ороод ирж магадгүй. Смайл эйжтэй учраас өсрээд орсон. Цаад гарч чамаа. Монег стояа чадахгүй юм байна да. МКБ ууг нь гараад ирсэн. Темплар ууг нь айтмуудаа гаргаад ах юм тий бас. Хожигч байгаа баг. Өмнө үзээгүй хожигч байгаа баг ин carry гэхэд бол айтнууд нь баригаас хоцрохгүй гарч ирээд шүү дээ. They just go back on Aster. Doom very likely gonna get the XP rune. За темплар 4 support байсан smoke гэсэн. За одоо алуулаад тэгээ шууд жижиг зарлах үстэй. Байго темплар өхөн. Scofield. Сом өргсөн. За дуузаа зөхиод. Дуусаагийн маанаагүй дуус болоогүй талантай. Талаас жилүү маанаатай. Бикиптэй цогсон юм байхгүй юу? Ямар ч үзээгүй тийпич дээ secret. Яг хоо. Тэгээд зархан да. Яач нэмэрэг болчихлоо л доо. Jing Park farming the area around. Bit dangerous, but he needs to find some farm. He'll go for the wave cut. Maybe the courier spots him. Does not. The vision is very low. But Харсан. За өөрөө TP гүгдгийг бол харуулчихж байгаа. Does he have vision on Doom? Яа дүүмдүүлээд унж байгаа юм болоо да. Дүүмийг зөхөөд байна. Дахиаг нь авчлаа дүүмийн дахиад. Mid lane is pushed in as well, so there's no way that backdoor protection will come through and Aster. Хоёр лейн Rax атсан. Disgust. Сүүлийн лейн дээр л темплар TP-дэж бууж хамгаалах юм да. BKB байхгүй байгаа. Secret унсаа. But do they care? TA going for another wave to be cut in the mid wave. Oh no, he TPs. That's the last fight. Very likely getting an axe. Bloodseeker buying back and trying a desperate move. Өрөөнд хоёр алтар дээр дэмэргүй. Чипарк бууж ирсэн цохилт байна уу? Десант чи заримнаад орсон темплар. Нэмээ дүү бод байсангүй. За нэг мега грис орж байгаа учраас байлтгах хэрэгтэй. Бискос. Дүүмийг авчирсан юм байна. Унах нуу тэр. Онсонгүй зэрэг. Та секрет өмтсөн. Даак магад ахуураад Jim Park унснаар жижигээ зарлаа.
absolutely annihilated Big boy, Dusa Jay. in game number 1. The Dusa was too hard to handle, but it already started to go awry massively in that mid lane, where Sunil just dominated. Үзээгүй шахуул ажиглаа. That's not SA anymore. Өнөөгчийн паркч. Game and Ace would have gotten them out of dodge anyway. Дөнгөж эхэлсэн. 6 минут тэнцүүд тоглосон. Is Dyrachyo chasing Дураш DM, life stealer who аваад has a slight лейнээс илүү level хүрээд advantage, ирсэн юм. but pretty decent А level биш ээ. advantage, Энэ чинь actually. Yeah, Ah, so it's Partner has been moving Get away, that thing so sticking. Lifestealer and Ench have been sharing experience, whereas DM has just been getting solo experience. This He is really hits like a wet noodle. өртгөө гартлаа. so. This They was part of threw the a reason steam when we were with looking that. at the last pick. I was thinking, all right, it's Dyrachyo. He might want to play Lifestealer, and I was just thinking to myself, Гаруул энэ I бүхэн feel like өөрөөсөө a хаа. big part of why he loves this hero is his ability to pressure the offlaner. He knew it was going to be tied. I don't think Lifestealer does anything to this hero. So if Ench isn't going to beat out DM very early on and he gets to these items, I think he's going to stabilize down here just fine. And Ooh, easy, yeah. at least he's still Bean. farming very well in Beats Lifestealer. me He's not really Stormic. pressuring the tide all too much, but his CS is Beat very there. good. 43 and Тэгээ 13. 80-аар бол хангалттай илүү өгсөн юм. BZM's making the rotation with his haster. That's Not a the whole deal, lot of does it? HP to work with. And it is And very scouted out here. he's just doing a full circle in the triangle now. And perhaps they can go for Ace, who's not quite level 6 yet. You can see the TP coming in from Quinn. Vanguard Ace. BZM's haste rune has not Хамгаалгаа Queen ended. бууж ирснээр тайв дээр Tyga's gonna be the хөрслөө. one that gets cleaned up. That's first blood. I actually forgot. And it goes to Quinn, the Оо mid laner. нэг удаа 7 мол Gladiators knew тэгээд that the whole way. They had this ward First scheme blood the байхгүй entire байсан play. юм. They saw the Pugmas movement. They saw the Айгуу Storms цэмбэр movement, тоглолтолж so байгаа юм да. they were baiting Ace. They knew they could TP in. He had the Vanguard. He's very hard kill. And they immediately get a nice first blood for Quinn here. So top 3 net worths currently sitting on the Gladiator side. It's not a particularly overwhelming lead because of their support. Nice. Айгуу хурдан хожчихол юм шиг харагдаад байна да. Gold graph by being 600-700 up against his counterparts on the Боороо олон аваад тоглож гарч ирсэн. Геймингийнхан Gaming Gladiators line in general looks pretty slow, right? It's void, Одыг tide, хамгаалт тайд гэдэг батар and if байгаа. Storm's not Over winning his well lane, nga where ахгүй do the мэн. plays come from? Like, are you going to be giving too much Over- initiative Overlord. Gladiators to ховор run хэлний. around the map with their disruptor, with their beast master, Overlord just find ингээд picks? авахгүй байгаа шин. I think that's going to be the bigger challenge here for OG, and I think Seb will be very easy Эдгээр to ингээ kill удлаа here. зүгээр Nice Overlord shadow, but авахгүй still, of болох course. байж байгаа. Do have glimpse. Бавлах гэдэг юм байна. Don't even beat it. Yeah. Бөөнөр Gracious. зүгээр Timber авахгүй does some good байж damage. байгаа. Well, he did kill another universal hero though, so it cancels out It was some way. so it was a balanced kill. Yeah, that's right. Also, Glimpse Focus back. on the BZM. Listen. He does have Тоо бол the zip. мордган тооцсон life steal-с damage He'll гараад use a good хоёртаа amount of тэгэж mana to get out of dodge. даврахгүй хаа. And when it comes to Seb, we should have asked him this when we were doing our interview with him, but what is his obsession with Wind Ranger? Hero in the Ranger. When he played like for OG in the TI, I mean, it's not like he played that offlane ever. Not that it was an offlane hero. And then before that, when he was on the old teams with you, failing, Thank you. I don't think he picked Windrunner. Correct me if I'm wrong. But ever since Yeah. he's been standing in, it's been Тэрхүү a lot of нагнинтаа Windrunner. тоглосоод бас. I don't know. Space He Watcher just- байхгүй He just л. specifically likes it as a support. So, I mean, there's not much more to it than that, I think. Yeah. Right on cue, gets the kill with the help of his shackle shot. And Accelerates. his Storm Spirit. Хамгийн VR бол орж ирээд байгаа юм байна да object-с. Had something to do with it, I Яг guess. түрүүн харахад нэг бас VR авсан. So, Tower being pressured Yes. quite a bit here with the rally. Тэр чинь squeeze нэг BZM, set making даас нэг transition over to Celery, who Тэн hurricanes дээгүүр himself. байрлалтай бар. Байнгын Probably limited position result. тавын Wind Ranger Dyrachyo already дарсараа. used the rage. BZM pretty low Төрүүлсэн. on mana, but he does Төрүүлсэн. have cover and numbers from OG. Dyrachyo walk without a away. skill point infest right now, so he can't save Ench. Мажор Тэр мажуур дээр but төрүүлсэн юм уу? Тэгээд unnecessary төгс anyway. Arlink нөө. Doesn't matter, just Nine gonna to- keep farming. And in the What's his meantime, well, build? I don't really like this from OG. You're making this aggressive move bottom, but you're Dyrachyo. losing 2/3 of a mid tower to Timber. And now you're going to die on the rune as well. Taiga. Тэр Yeah, зөв he wanted the юм 10-minute байна. rune. It is top, Skill on so join the отог Storm юм will байцаар. grab it. Hurricane буцаасан. bringing Taiga back Chakra into марсан the баха. arms of Яаж Quinn, but зэвсэж Celery байгаа. will just steal it with the Wild Wing. I mean, the Wild Wing did the Hurricane. It did its job. It deserves That's true. some Түүний money тийм for бас that. авил нүдэн тусаад байгаа юм да нэг. Dyrachyo, Dude, this CS chart is actually starting to get scary now. It was okay for a collector bit, but cage they're юм шиг. getting Тий. brutally out-farmed now. It was Элэсөө. somewhat even before. Now the CS are Timber 75, сав. 75, Сэлэн бэрсэн шиг 70, байгаа. and all of OG's Тоос. average 50 Ийм on the юу course. би So мэдгүй 20 юм байна. CS lead in every lane Магтдаг юм for надаас. Gaming Gladiators. Only 10 minutes in. That Тэгтэр is гэж дээр yeah, Timber that's a сайн pretty юм scary шиг. proposition for OG, especially when they need to rack up some wins. You can see Dyrachyo
going for the BSJ build, the Armlet Radiance. Although I guess the BSJ build is actually the BSJ build is actually Radiance into an Ancient Creep, and then you never leave the Ancient Creep. That's the Kuroki build. I remember that vividly. That's right the BSJ right build. when the Infest came out. Did he make a YouTube video about it? No. BSJ. Stack-ийг олоод харсан Queen. That's how it works. I remember seeing as the first time. Stack-ийг бол Timber бол хэлбэрхээ авчна. Гэхдээ аль нь харагдахгүй байгаад бол манагаа тэгж өрхийг хүсэхгүй л болов. But supports would За баг зэрэг HP-г нь явуулсан. You would get Radiance and you would infest. Дор амир. And then you would just play Infest the whole game. Showing himself, uses the medium hammer to They cannot let them steal. За Stack-ийг дээлхэд авчиж байгаа юм байна. Дурачо бүр нэмэгдээд ирсэн. Дөрвөн баатар ирснээр. Ancient Stack-ийн нүдэн дээр нь лавлаа да. I mean this is they needed that stack really badly. Let's just put it like that. This is such a low-scoring game, dude. 3-1. They're just getting. Lanes have just been won. Oh my goodness! And BZM. Бод BZM дээр. This game is not even remotely close right now, and it's 4-1. Yeah. It's so Яг weird. л рейш дорж ирсэн. Референстэй тоглож хийж байгаа юм байна шүү дээ. What was that word? Танд юм бэлээ. Exceptional. За VR погнат болгоор салгаад нөлөөр болгоход гоё юм байна л да. Тэ. Effectively, what this ancient stack just gave them gold, right? Like you put in all of this effort to get further behind. Yeah. As OG supports, you just gave 600 gold over to the Timber or whatever that stack was worth. So, and if you think about it, because of the way they changed stacking for the supports getting even more in this last одоо жоохон өвчөд хугацаа өгч байгаа дахиад гурвал ингэ stack болчих хэрэгтэй геймингийн. Because you're losing the extra XP and gold coming up. Yeah, that you would have got as well. Тэгээд дахиад авчих шүү дээ. Only enemies killing it would still give you it. That would be great. I would be running around stacking ancient camps on the enemy side as well. Yeah, 6,000 дурт хийлүү. Quinn, he is fine. Can they kill him? I don't know. He has the arcane rune. He has the perfect neutral item for this hero as well. Oh, that's true. The classic, why did you add magic resist to this item? The occult bracelet, so Timber has Vanguard, extra magic resist, a full wand when he gets jumped, and a raindrop, and 2k health. So, I don't know. I think Quinn can survive a 1v4. OG can choose their 4. Gaming дээр л уусч авчих. 13 минут Тосонкагийн нэг толгоороо тавьсан. Яг нэг геймингийн тоглолт харагдаад байна да. Айсараа ингэж ичдэг. A little bit lost. Like they don't really know what moves to make in the game. They have one kill 13 minutes in, and all of the initiative has to come from BZM Storm. But as we've already established, he kind of got run over in this game. So, are you just gonna play slow and chill and just keep falling further and further behind, or do you feel some sort of sense of urgency to get something done? Is the question. Like right now, OG seem content to just push out some waves and farm a bit, but with every passing minute, this lead is just growing. I mean, look where he's so far. The fact that he's literally solo free gaming. He can only die in chrono. And this happened last game they played him, right? Yeah, it was very similar. Yep. За Queen-ийг шийд хийж явах шиг байна да. 5 баатар гол. Өвчгийн 5 баатар гол. Тофу дайсан Chrono. Яа, засар гарсан бол дөрөч хүн рүүгээ Infested Tofu-г хийж болох байсан. I don't know if he even wants to fight because still doesn't have that radiance obviously. That's a 5-man rotation from OG and a Chrono to kill the 4. Actually, technically, the 5. Tofu is clearly lower net worth than the enchanters at this point in time. Probably going to stay that way as well. It's horribly inefficient, but Дөрөчгийн явсан. За, ерөөсөө дээш очиагүй. Сайд нэг гол татсан юм байна. За, уржийнхан дээр буугаад эсийг шийтгэхэр болсон юм байна. Эс роор байгаа. Агнимаг үзсэн. Лайв жорж ирсэн байгаа. Дөр амир. Тэгээд удаашруулаад агни мавсан юм байна. Уг нь амар даймжлаа шүү. За, хөрөө орж ирснээр та хэдийг зөрөөд унаасан. Үргэлжлүүлээд хөрөө. Хөөгд явсан. Storm-ыг үзүүрийг харсан. Мана багтыг нь мэдсэн байгаа. BZM харагдаад байна. Шакл. BZM захад. Хогнагаас бариад авчээ. Оо, сэлэгчлээ. Тэрийн Dreamleague драма гэсэн 1900 Оригондээс 1000 цаг болох 1500 ороод тавьсан байна шүү. Made a really bad fart or something. It's like I'm a universal hero.
That's when they picked Timber, so I was like, what? They let this through? Well, 8K lead now for Gaiman. Good thing he didn't have his mouth full of water, then we might have had another skitter clip. That was great. Oh man, that's one of my favorite clips of the year. So good. All right, here goes the tower. 9,000 advantage for Gaming Gladiators in arguably one of the most one-sided games we have had this tournament with barely any kills. Very uncharacteristic for the patch. Like usually the teams that build this advantage that we've seen have been crushing some fights and getting a Roche. Unnecessary, just full-on raw map efficiency over and over. And it's got to be so nice to be Dyrachyo in this game. Like you established, he can just farm very aggressively. Ace has been doing the same thing on his Beastmaster top, and Quinn can go anywhere he wants. So all three cores have this kind of invulnerable feeling to them that OG just can't shake. So all they have been killing in this game is supports. Have they killed a single core? Айгуу цэвэрхэн л ажиллах хэрэгтэй дээ. Шакл. Рейс дараад амтсан Dyrachyo багийнхан. Гадаа яг амар гоё шиврээ бор орцсон. Амар гоё чиг өнөрч. And I don't think they're going to get the tower here either. They're going to shackle shot this creep. Yeah, they poked him a bit. Dyrachyo is unimpressed. They do have Glyph, so if they want to TP down heroes here, I think this is defendable. Yeah, Dyrachyo's taking out the wave. Nether Blast is getting it low. He's pinging it. And he wants to defend. Like, I got Sacred Relic. This is item. That's pretty good. За эрсдэлтэй газар байгаад байгаа да Dyrachyo. Дээр void-ийн унгаач чадаагүй. It's okay. He better be careful. But this does a lot of damage. And Dyrachyo will rage TP out, say tada, and run back to bottom. That's his lane. He will not leave. I mean, he did make one rotation, but aside from that, he's just been living in the bot lane. Living La Vida Loca. Yep, that's right. That's a song. Yep. What's the Spanish word for calm? How would I know? There was a little chance. You could have at least given a sarcastic answer or something. I only know a few Spanish words. A few Spanish, yes. As Dyrachyo. За 3 баатар ирснээр Dyrachyo дээр үзээ явахсан рейж дахиад дараад тавьсан. I don't know, like they have chrono, but there's not going to be any damage yet. Is it worth to keep trying this? It's like геймингийн үлдсэн 4 баатар дээлээ нэг орхилгүйгээр тэр хоёр бүшлээд байгаа. Айлаар дуудаж авчих гад л. It's just it's a little bit uninspired, but I totally understand the frustration. I'm not saying it's easy for OG because I think this is just a bit of a drafting issue that they've run into already where, well, if the lanes go like this, their heroes don't truly offer that much in just skirmishing and kill power. You're effectively relying on a Storm Spirit plus maybe a Pugna battery and a Shackle Shot to maybe find a kill, but once again, with all three enemy cores being this enormous, there's no obvious play on the map. Yeah, тайгаа нэг өгөл. Fall once more to easy kill. 11 минут дуртилоо. Яагаад? Тэ бичлэг хараад байгаа маш. BZM does have mana. And the shield rune actually. Oh, Ace байж гадроор хийснээр Storm-ыг үзсэн. Ace playing the drums of victory, marching down top lane, and he just keeps farming. Classic. Honestly, this is just classic Ace and Dyrachyo, right? Mana Beast-с нэг мап авах болов. Alright, here we go. The damage. Chrono's тэгээд боломжтой санагдаж байна. Finally, the Chrono plus Wind Ranger actually get it done. I was not sure they would be able to do this, but he didn't get the armlet off. So they do manage to find this pick that they've been waiting for but so it will desperately. Cost them the tier 2 tower and already seen of course. Nothing comes for free in this game. Таньх ч одоо Dyrachyo-гийн нэрийг өхөлтэй. Ерөнхийдөө нэг иймэрхүү ажиллаж байхад Dyrachyo бараг л баян шахах нэг өгдөг. Just trying to think of avenues for OG Cinder, and I'm trying to dig deep here. I mean, they do have an extremely good late game, but how
how do you get to that point is the real question. A lot of the time, these lineups that have massive late game Yes, ultis and Jack, strong Tagar team fight Chichney, need to. Oh, boy. Glimpse back. Start storm that's ravage and хэглүүлэхгүйгээр унгач гэж байна. Унгач Роор чадсан. байгаа. Роор байгаа. He's байхгүй as юм. well. They might be able to find a glimpse here on someone. I think Taiga's going to die at the very least. Maybe they get a Seb glimpse too. They can go as deep as they want. Glimpse back onto Seb inside the kinetic field. Gets a nice shackle, but he will fall shortly after. That was El Chrono, so I think that's a good gif, I think. You can keep that one for using on Twitter. this has got to be a lane of There's a lot of хэрэгтэй гэж Queen өөртөө орсон time delation гэрлаа гэж The зодсон. buybacks, I mean, they didn't use Ravage there, but you're ravaging into what exactly? BZM just trying to clean up some of the creeps to slow this down, but Дүүзээ байхгүй тий. Наалах шалтгаанч байхгүй. Chrono байхыг мэдж байгаа. Тэйжтэй team учраас айх шалтгаан авдаг. Ёо, тасчих зүгээр. Одоо ravage байгаа. Дөрөөчгээд Festige Queen руу орсон. Амиа одож байгаа. Queen тэнд погнаа гүйцэж чадалгүй. За гүйцээсэн. Эцтэй да. Эйд сургах. Оо ямар ч манаагүй бизэм орж ирээ. There is the Ravage, and likely to be GG very shortly for OG, but they're going to hold on for now, or try to at least. There's the roar. Roar. Ace with the drums. Yo, Rainbow with Razor дээр орж ирээ. He gets decimated. Double kill. Ярилцчуудаа guys. I think it's time. Яах юм бэ 22 This минут. game has been over for Chrono гарцсан байна. I thought that was going to be a replay of Quinn's face again, just with the intel logo in front of За одоо нөгөөх маань хэлж байгаа гэдэг. Beast Ghost Star за яг л сайхан. Beast Ghost. Яг л сайхан. Storm-ыг мандаж байгаа юм байна. Бобокагийн TC-г мандсан. За Bat-Raider болон Underlord байхгүй Beast Ghost. Also, there's the Duza if they are really afraid of the hero. Dusa is definitely an immediate anti-mage unless you go for it. Beast Ghost-ын ихний пикер. I would assume both teams. Bat-Raider байхгүй юм шүү дээ. Raider байхгүй. Тэкээс. Сар үж болж байна. Or unless they actually anticipate it, which makes it even worse. Enchantress. Яаварсхны ер нь тоглодог л Баатартай нэг. Enchantressтэй тэр темплар байсан шүү дээ. Тэр савдаг темплар шүү дээ. Тийм болоо. Тэгээ Astral draft-а дахиад авсан. За шууд дуузаа орж ирж байгаа юм байна. За одоо нэг Anti-Mage, Darkseer, Demon гэж манданда. Shadow Demon, Darkseer. The hero is so strong. Aster keep with the Beastmaster ban. They also did ban on the first match here. Also Timber ban. Darkseer бандахгүй байна. Дүүн байгаа учраас Darkseer бандахгүй оронд нь Mort бандсан. За Demon-ийн андаад эсвэл авид хөө найзуудаа. Оник битгий тоохгүй өнгөрөө. Нэг болондаа нэг бол авч. Shadow Demon. This goes ban two good one-on-one counters from the carry role as mentioned in other drafts. There's also the Slark. Some teams like to go with Slark. If you go support, there's a Shadow Demon, there's a Darkseer on the offlane to make copies. Arena e-sport. A hero that buys Diffuso, really great. Астрага яаж бүтэлж байгаа юм бол ирж л харсан байх та тий баг. Тийм бисэн юм шүү. Arena e-sport-д орсон. Симагийн bootcamp. Эсвэл нөө лиг Arena 13. Тий. Arena 13 суугаад байгаа юм шүү тий. Индрэнжрийг мандсан. За 2 дахь бейсийн 3 дахь бан. Team Master-ийн хувьд
Бандаж болохоор бата. Астер Shadow Demon-ыг авахыг хүсэхгүй бол ядаж Medusa-тай цог өгөхгүй гэд бандаж болно. Last time Aster went keeper of the line. За. Demon. It's a hero that played well together with the Void. Demon. One of the big reasons Shadow Demon. I wonder if Shadow Demon. because they did not ban. So there's a chance they want to have it. Shadow Demon-ы 2 дугаар скиллийг юу гэдэг вүлээ? Soul Catcher байгаа болчихсон уу? Soul Catcher бол байсан. Өмнөх нь Soul Catcher байсан. The problem is in the lane you Oh, probably Doo, Shadow Demon. and Doom plus Coddle seems like a losing lane. За нэлийн лудаа бодож ин да Астер сонголт их гэж. Disseminate гэдэг юм ба шүү дээ. Аа. Disseminate. Орж ирж байгаа дэмэжийн 35%-ийг нь буцаагаад дэмж болно. Other heroes against Dusa that are pretty Өөрийнхөө дийлэнээр 10-ыг нэмж болно. 45 орж ирж байгаа дэмэж юм. Талыг нь буцаана. Энэ ялч амар. За Shadow Demon ямар тач авсангүй. So I assume I don't think anyone plays Энэ центрээс Чад зориулаад Clanks авч байгаа юм байна. айлынхаа пикийн баллын хооронд өөрийнхөө пик гоё хийчихэл гэж ах шиг байна да. Demon эле East Coast. Lynx 4 is a hero that kind of fell off. Demon. The hero was strongly picked in the DPC, but in this tournament, haven't really seen the hero. Lock. 1-1 counter against Enchantress in theory, because you deal with the creep, but usually Enchantress just gonna get the enchant to slow you, and it's gonna throw lots of pure damage into your head, and you Зэдэр чи snap тоглодог. trade against impetus. 4-ийн колоктой 3-ийн snap Kind of тоглодог. a bait counter, but the hero is good. The hero has been played twice in the league. Void Just check. Spirit дээр Lost with it and against Secret, and won with it against Мага юугаар таарах юм бол 50% win rate. Not much we've seen from the hero so far. Task Mid-д сая дарч чаддаг Мага. Тийм хэрэгний гас нэмж орж So ирдэг. once you get him inside the cogs, he cannot Тэг get конкой out. явж үзэх. Конкойгоор л ахиж ясаа үзэхгүй хаа. So overall attack speed. Тий. Бүтэн жил гэсэн. And here's the За Фанго. talking about. They did not ban because they Мөнхөр өрсөлдөгч Фанго. Void Spirit-ийн мөнхөр өрсөлдөгч Фанго. Offlaner Pangolier, although it's very Astra Demon орж ирэх юм болов. Demon нэгж байгаад навнаа тавьлаа дугуун байж болно доо. Астрэр вэ хожигдохоор шийдсэн бол Shadow Demon авахгүй л дээ. Авчгаар чинь хожиж I know they need focus a little bit too much on just the Pangolier and not the Dusa, because Clinks is pretty decent. He can get rid of any creeps that the Enchantress brings in towards the lane by just munching on them. Same with and he can possibly get some solo kills later, plus building damage is always a neat addition for the Clinks. I don't Ич хоёрын скор үнэн юм уу гэнэ? Ямар скор гарч ирсэн юм бол? which is not too surprising because Dusa is a beast in that regard, but it is a solo crest builder. So it's За нийлээл удаан бодож ин да Астр. physical damage primarily. Ресер тайм руу орсон. 1 минут үлдсэн. Buffs and killing off that Dusa. yeah. I wonder. Spirit DJ хоёр чинь 6 тоглоод Okay, here's the Mirana. хоёулаа 6-6 тэнцсэн юм биш үү? Тэсэн бас 6 тоглоод 6-6 тэнцсэн байна. Тэсмийнхоо санаандгүй тэнцсэн шүү. Нөгөө нь санаатай. They go the Mirana. It makes sense when we talk about Enchantress matchup. Ич тэгэхээр сая талууныг хожсон гэсэн үг үү те? SC. Баказ SC-тэй. Тийм бэ. Гэсэн үг юм бэ. I mean, За carry monkey-г онцсон. you won't have the damage skill. 3 дээрээ Милиотер орж ирэх гээд байна да. Beast Ghost. Monkey анч ирэхээр. I'm just hoping to see some Arc Warden. Make me happy. I don't think it's good against Pangolier and Clock. Arc Warden is not good against jumps, so they already have 2. But who But picks he's first? hoping. It's Beast Ghost, so what they're missing, mid laner or off laner.
Unless this is a Deuce off lane all of a sudden, but I doubt it. Yeah, I also doubt. Because it's Beast Coast. If it's another team, can be. There's Dark Mago, Ember. There's the Tiny. I mean, Tiny is also... За 3-ын Батроонд Наастр. Yeah, it's just Dark Mago against the Ward. His entire hero pool is kind of absolutely... Ямар удаан бодож байна. Тэрсээр удаан юм дууслаа. Эмбрийг бодож. За 3-ын Pango гэж магадгүй гэж байна. Тий, юу энэ Secret 3-ын Pango тоглодог л хүн л дээ. Тэр Mago-гийн Баатрыг бандж байгаа байна. Second hero that we don't see also that's good against Duza and Pangolier, it's Draw Ranger. Draw would be a decent... За тэгж бодохоор Widespread өөр айх Баатар. The problem is you don't really have like... За зөрүүд бол Winter Wyvern-ыг бандсан. Void Carry-тэй Winter Wyvern mid хүрээдэж магадгүй гэж бодсон байна. They ban the Winter Wyvern, so they consider Тэгээ Astra-ийн сүүлийн баг. can be a safe laner. And a Жолоо Winter Wyvern Void өөр mid явнаа л гэдэг шиг шүү дээ. 3-ын Vinog нь мадсан. Secret. Carry Winter орж ирнэ гэдэг байгаа юм болоо. Carry Winter-ээс арай авахгүй л гэдэг. Бас яг снайпер шиг амар холоос зохио мэдээсээ зогсож магадгүй юм шиг. Мэдээсээ зохихгүй. Чи нөө Maxel дээр давж илж байгаа шүү дээ. Тэр дуузаа чи магч битээ. За өөртөө Darkseer. Өөртөө оруулж ирсэн. 3-ын Darkseer. Log Darkseer гоё ээж болно. 2 support нь бол dispel чадахгүй. So now you need a hero that interacts well against Darkseer and Medusa. What is this hero? Тэр carry ranged carry нэлээд дугтай байж таарна. Illusion нь суухгүй. Илүүштэй Баатар. За Void ч байгаа. Гоё л пик байна да Void. Гол нь Chronic-ийн гаднаас support-ууд нь damage өгөх юм Baboka цагдаг болоод. Бандан chain stun гэж сум нэг орж ир. I think it's your best bet. Will they have enough damage? I think Clinks needs to turn into a second. Impact Medusaaгаар яаж тоглодгийг нь харъя да. They need Clinks damage input, even Mirana. They need from everywhere. Otherwise they don't kill the Medusa. From the draft, I would favor the Medusa draft. Draft-ыг нь юу гэж бодож байна? Needs to do what they did last game. That is Aster нь гоё юм шиг. Beast Ghost-ын just тоглолт дараат нь л байна да. На барсуулдын бит нь авчаас Aster гэлээ. Тэгээ Astra draft бол тийм ч муу шиг. Гэхдээ дуузаад зориулж яг Баатар авах боломж байсаар л авсангүй л дээ. Арай өөрөөр үзье гэж шийдсэн. Well, I'm curious to see what Baboka can bring to the table. With the Clinks, it's the first time I see Clinks in the tournament. Дүүм Медус хоёроо лайн авах юм бол Дүүм нь нөгөө нэг мана бүрэндээ сатир аваад Медусыг эсрэг нэлийн импакттэй авчиж болно. Тэр гарч ирэхгүй бол бараг амтак болж таарна да. Baboka second carry. Shenanigans coming in. That's what you expect from a Clinks. Тийм, гин тэр ихтэй хохирол өчрүүл чадах болов. Нэг баслуус байхад бараг л. Энд бол амар штэ. Нэг скиллийг л 200 мана. 200 мана юм. Тийм штэ. Тэр чинь интеллигентийг нь үржүүлсэн манаг нь хасдаг. Тэгээд манагаар нь дэмэжлдэг болохоор нэг Медусагаас 200 бол мана чалга харагддаг. Dark Mago mid Pango versus the Void Spirit of Sunil. Of course, Pango is also a. Тийм ч тресийн цэгийг бол клиент зэдэд. Decent right click trades maybe. Энэ 5-ын Mirana юу те?
Авийн мэрэн ээжч л угаасаа коллектор series арай гайгүй. Явах хаа. Манай нэг хав мэрэн юм биш үү? Interesting, they have the clockwork with the Medusa lane. You want the clockwork against Doom. On the other hand, Enchantress not the best pair for your Ion Shell with the Darks here. Might have some trouble in this lane, though Enchantress is really good on right-clicking melee force, so it's a good interaction against the Faceless Void. Only surprise deals coming in. It should be just a straight 2-for-2 trade. Baboka Park. actually going to be playing in the Park. safe lane, it seems. Гэдэг баг ин G Park. To mirror the Enchantress, Явж байгаа юм байна. so he doesn't get to play with the creep. Interesting choice. Of course, you can. Баг доороос эхлэж байгаа юм болов уу? Угаасаа мэрэнан дээр явна гэж байгаа юм ба тий. Чинтрээс нь солигдоод доор үрээд ирсэн юм байна шүү дээ. Тэгэхээр энэ чинтрээсгээ дагаад бобок үрээд ирж байгаа юм байна. Impetus harassed the entire time anyway. Yeah, one right click and Monet already uses the time off. Тийм бай. Леви солиод төрөд ирсэн. Дузатаага клокт яваад. Creating some chaos, drawing attention. Бобока нэн дээр бол импакт үзүүлж чадах юм шиг харагдаж байна. Энэ хэлээр. Question for you. Three lanes. Where do we see most of the action? Dark Mago. Say, wait, not mid lane for sure. That's it. Тэр одоогийн байдлаар л байрлал. Тэгэж амир ихний хааруугаас л динамик There's more to potential. хийсэнгүй. Гэхдээ самбай нэг динайтай. Both Enchantress and Clinks want to play aggressively. We'll have to definitely do exactly that. One plus is that Magic 6 pretty decent against Clinks. Carbon reservation. Клинксаас цохилцсноо гэж за нааша татсан. Бобока дээр гранат гэсэн байгаа. За дахин нэг импетус байсангүй стингер. Бобока амдраад саадвар гэлчин. He should be just fine because of it. Monet gets level 2. Still hard lane for him. За голд смайл бол дахиад илүү авцсан харагдж байна да. With this game, we have 8 ласт 4 дэнэ. on the side of Beast Coast. Are they just looking to take this game late? I don't think so. I don't think Medusa is Импакт баатар дээр контрол ирэхгүй байх нь зүгээр юм уу? that he used the timing. So use Бол Medusa. either Manta timing to show all the waves, get map advantage, or the butterfly timing to just get Aegis and Харин high ground. зөндөө боломж байгаадсэн шүү дээ. Shadow Demon байгаад Tries between the өөртөө let's say 35-ish minute Дарс ирэхэж өөрөө дүүрт үнтэй тараад байсан тий. тэгтээ дүүмиг зурж яач бол шүү. Дөрөв дээр тоглуулаад shield. Talking about damage through the shield. Mirana takes a right click. Ямар тэр хийсэн юм бол доо Medusa-гийн сексээр гамаандаг болгочихно гэж. But the Doom is Байдаг юм way бах та. further away. He does have ensnare though on XXS. Get the тэг зөксөр бол манаг болгож байгаа л дээ. Possibly locks him Jungle бол эцээ харагдахгүй байна. Том жангл гарч ирж байгаа. Энэ том жанглаас have the оо тэр скелетоныг алахгүйсэн үү? advantage of having a Doom on yourself. Том жангл ирэл сатир гаргаж ирэл Into dangerous territory, нөгөө нэг сайхан and then you can pass тэр the хэдэл castle мана гашдаг манагийн часаад before the Deuce gets big. бойтоо. You scale so fast on the hero. You get Octarine, BOT, and you're everywhere, annoying the enemy. Also, Void Spirit's gonna be everywhere from the mid lane. He doesn't have the same amount of denies as he had last game because Dark Knight was holding his own. Тэгэл ганцдаг фарм бол гарцсан юм байна. It's pretty even. Dark Series зэрэг бас гоё юм байна. But some Clinks. get 3, so Айн шил өгсөн зэргийг бол гол идчих юм шүү дээ. Is getting enchant creeps, the mud golems. So Baboka kills him. Eh, Still has two дахиад golems, дахиад байна уу? shard golems. Энэ хоёр ч станд юм уу? Kind of a little neat adjustment. Станд Харин зүгээр хүсэхгүй юм шүү. and they stun is so underwhelming. Extra 7 900 HP-тэй жах шиг килинг зүгээр. boulder. That's Даарц. damage at least. But yeah, they're happy Small camp-д хойно стаклцсан Clinks. they're able to keep Stinger. Ааха, энийг шалгах юм бол энэ дээр уг нөгөө мана сордог. Сатир гараад ирцэн юм байна да. XX-с. And top side
a little bit more. Well, Gym Park is top net worth of the dire side. He's not having as free of a lane as he would like because this Doom is zoning him out. They have the route. За дозоор дайрцсан юм байна. Торлож байгаа сум байхгүй. Сум байхгүй. За мана дуусаад байгаа. Gym Park Clock-ийг хамгаалт. Мирана өсрөө зохиод иж болно доо. Тийм ш 2 чарчтай Мирана. Ваа зохиод алга. За жүжилч юу? Энэ бол жүжилч юу? За орд нь Clock-ийг гүцээ гэж байгаа юм байна. Үхээс өмнө граната гэдэг өгсөн. Trade kill Gym Park Мирана дээр арахын шавцсангүй. Бүгэн Gym Park-ийг зохиод унгахад ямар ч байхгүй л байлаа да. Тэгээ 2 юм уу 3 зохио штэ. За Gym Park-ийн унаа чадсан юм байна. Астри 2. Унаагаа зөрөөд Мирана нуусан. Хойт спирит Universal Batter болсон болохоор юм өндөр юм байж байгаа даа шүү. Yeah, but as a carry, that's really bad. As the Mirana, it's fine. He didn't even pop this out. Sacred-ийн lane бол тун дэж гарч байна. 31 last-ыг 5 дээр 8. За эсрэг нь явж байгаа мөн ч гэсэн. Орцсон байна. Оо энэ ямар заваа юм бэ? Олли 2 тэнцүүхэн 6 гэрүүн дээр шийдрүүн гарч байгаа мэн Сумайл унаад байна. Ой үхсээ. Нэг юм бэтвстүүлээд унтсан. Яаж бисгоолч нэр юм. Миранагаас Swashbuckle into the stun with the Астрихан. And a big team fight up towards mid already. Yeah, that's the thing. I was afraid for Aster in this game. Not only the mid matchup is not that good against the Pangolier, but the supports on Bisco's side they do way more when colliding mid. Enchantress with the creep, Clockwork with battery assault is way better than a Mirana trying to find an angle to an arrow or a Clinks with underwhelming damage so far. Vanguard авсан Sacred Enchantress-ийн зохиолтыг Enchantress гэн. Clinks-ийн зохиолтыг тоохгүй зогсож болоо байгаа юм байна. Void Clinks 2 эсрэг бол боосорч байна Sacred. 2 спорт нэмэгдээд ирсэн. Tower дээр dive хийж байна. Scofield. За Void бол өсрээд явчих учраас Ой. Амар тийм үү гэхдээ л Смайл буугаад ирсэн юм байна. Хүрээд ирсэн юм байна. Бууж ирээгөө. 3 левлийн Iron Shield Clock. That's what I want to use it. Scofield going back to the top lane where Dark Mago was chasing the Mirana. No man on Dark Mago though. In terms of net worth, these rotations, the death in mid where he didn't have a TP available, it's costing him dearly in terms of his game. Дууртыг бол дүүм тэргээсээр. Дуусаг нь дуурчсан дайжгүй л байгаа юм байна. Энэ хоёр багийн carry-нод бол дайжгүй байгаа харагчнаа. За дүүм рүү өөрлөнд дайрсан Cog. Тэр Dark Mago Miranag унаасан байна. Vanguard-тэй дүүм бол ингээд энэ хоёрын damage-ийг бол даачж байгаа юм байна. While Stinger is just jungling in the meantime on the Enchantress. Астрийн ихт ингэж үжих юм уу тий? Харин Мирана болоос улаан цайм шүү. Орой мэндэ билгээ Void Spirit-ийн үндсэн damage энэ Universal Batter-ууд ерөөсөө level нэмэх болгонд бусад Batter-уудаас илүү damage авнаа. Одоо нэг төрлийнх нь давуу чанар гэх юм уу? Бусад төрөл нь яг level-ийн тусамдаа нэг дунджаар 3 damage авдаг бол Universal Batter-ууд 4-5 damage авч таарад байгаа. Ганц Void Spirit гэхгүй. За Windranger, Magnus ер нь бүхэл Universal Batter тэгж даамарч байгаа да.
forward into the 8th remnant. Chrono gets used on Sacred. За навангарт таксэр граунд үний юм уу манай. Wall of replica. Энэ дээр Астр жүжиж гинэ гэдэг таамаг өгсөн дөө. Астр жүжээд Beast Ghost нь хож. Энэ дээр Beast Ghost нь хожно гэж өгсөн. За драфтаас агуулаа л Астр. Дуузаа тэгж ирт авсан дуузааг ерөөсө контрлохгүй л яваадсан да. Тэгээ сая тоглолтын дээр үрцээ. Медюсаг унгаачих байсан Мирана зүгээр. Тэр боломжийг олж харахгүй байх гэж бол баймааргүй. Оо азны юм гээл 2 үсрэл өгөх хэвээр. Энэ дээрээс модет нэг Vanguard-тэй дарахсэр Chrono's на 2 тохиолдлыг үүж байгаа. Багийнх нь өөр хүмүүс рүү ортон байхад шүү дээ. Хамгийн сүүлд нь орж ирэл. Бабака солра унаах нэ. Dark Mago. Энэ сортын 3 дээр явж байгаа. Нэг дүү. За Бабака алихаас энэ дээр гүйжсэн байна. За зөрүүд main fight хийх гэж утсан. Маго ханаас нь ролд төөсөн байгаа. Detection байхгүй юм аа. Смайлыг мөрсөн, дахиад мөрсөн. За дүүмээр ирээд Пангог ролж жахтан. Энэ орлого байна уу? Байсангүй. Дөртний нэг турдыг бол сайхан хийх нэ. Бабака дастарсан за Scofield амсцаа killing spree. За өөрийн унгаар гээд Смайл буусан мана багтай байна. Ремнат зурсан. Үүтэн дээр сум байна уу? Сум байсангүй. За клок асуудалгүйгээр явсан. Very impactful so far. While Sacred takes down the tier 1 tower towards bottom. And I think he's getting Warg нүгөө force олоод идсэн. Farmed pretty neatly. Keeping up with the XXS. They are aiming for XXX now. Scofield, wraparound, scouted by the Clinks. Dome is the hero that's keeping up on the net. Oog shot. Cover-ыг хойштуулсан. Trouble tries to get himself away, but I think he missed Swashback. the hurricane on the wrong target. And Schofield trying to get out of dodge. Swashbuckle. Mirana takes a bit more damage than he can sustain. Swashbuckle-ыг ахиж уншаад хаалхал юм байна л да. 2 kill. Бискосны тал 3000 network илүү гараад ирсэн. Yes, he does. Gets the TP back to safety. Samil even rotating to try and possibly get the catch. Дүүмтэй баг эсрэг дүүм network-аас хийгээд байгаа шүү дээ. Looking for these kills. Beast Ghost-ийн тал 3000 network илүү байгаа дүн да. За ор 4000 гол атглаа. Даамарцсан Darkseer доор байгаа даа байна. Дуузаанаас гой гараад ирсэн Gym Park. Oh my god, bottom lane. Sacred nukes Monet's half HP to half in like a second with 2 iron shells. За ерөнхийдөө ер нь Core бол жигтгэн сайхан. Смайлаас бусна. Смайл жоохон баларцаа харагдаж байна да. Үнд гэмдэр агсан сахтуу тавиадсан юм байл яаж ингэж чадваа гэж. The best hero on Aster side is the Clinks with 6.2. Which is a 4-position Clinks that played in the safe lane support role. So, not really the stats you like to see. Yeah, we can see how this is a snowball patch. Sumail was so dominant at game 1. Тийм Miranda нэгээ зан хоёроо хийсэн. Яаж тань тустай колонкон дээр дэмэж хүрнэ гэд үсэрсэн юм болов. Сэн. Almost completely done as well. So more auras coming into play for Beast Ghost. Especially against the Doom, a very big item. Генгэр юус гараад ирж байгаа харагдаж байна. Яа тоглолтын 14 дахь минут Wisdom руу гарч байгаа. Аль нэг талаас Wisdom руу-ыг авахрлага бол байхгүй. Power Rune дээр contest. Тэшүүлээ сум би тавьж үзэхгүй нэ. Айгуул он ч яах юм. Gym Park авчиж байгаа юм байна. Wisdom руу нэ. Maybe he gets to do something with it.
arc, he's building up the good old classic butterfly. Яа, фангаг эсрэг. Цохоогаал тал амин байхгүй болчихмээр байна. That he needs to farm because no one is interrupting him at all. Yeah, and Aster can barely. Аадралаа ширт гарч ирэх нь дээ. Beast goes without a hero, imagine with the Duza. You get everything Scofield. За, Killing Spree стриктэй байгаа. Эхний айтем агны авч байгаа клок байна. За, бүх скил нь сайжирдаг болчдөг. Бүх скиллийг нь сайжруулдаг нэг скил гарч ирдэг. Тэ. Yeah, they were really far away from that kill. I mean, after the hook shot and the grease, Хэбрийг there's гартна. no way they killed the clockwork. Ястрын хоёр спорт нөгөө ойд дагуулаад явах л өстэй л даа гэдэг. Already farming the enemy jungle, picking. Талваранд л яхам ойд төрөх медусагийн тайминг гарч ир таарна. Манта Butterfly дээр үнэхээр л дийлдэхгүй таймтай байх хэвээр. You wanna go for Stinger? Stinger has free More okay. healing. Can he keep himself alive? He is healing quite. За, Маго роллерлээ дайрсан. Кроногоо өөрийгөө хамгаалах гэж хэлсэн. Моне үсрээд гараа явсан. Маго үргэлжлүүлээд хөөс юм яригд тааварт нэг зөвхүүлээд тааврын рейнжд ороод харагчлаа. Йоо моне. За ямар ч маанаг болцсон Faces Void. Stick дараач маана нүрсэнгүү. Scofield мега kill. His clockwork and tusk are always amazing, but my god, is he playing a game? Yeah. 5 kills already, all the clockwork. Perfect hook shot. Healing Sagat misses the vacuum. Өсөрч яхад татаг орлого. Гэж одоо тайминга дааруулсан юм болоо нэг зөвхөд. Ваку. The tier 1 tower still might finally secure. And the tower push isn't great until Dusa joins. And then it's just amazing. Yeah. And Schofield, talk about he already spotting the Doom. They want to go for the kill. Архмагаа дээр өрөөдөрсөн. Might break this play. Yeah, they have the feeling on Aster. За дээр хүн харагдах юм бол алах орлого. Stinger is Хүн баатрын цугуулсан Medusa Dark Mago. Тэгээ клок нь харагдчихсан. Хүн харагдах юм бол ер нь хөөгшөдийг л орох болоо да. Stealing farm from the Faces Void. Having trouble to find farm in the map. They go for this tier 1. No reaction from Aster. No chrono available for 1 more minute. So Mayo has regen. За, Butterfly хараахан гараагүй байгаа гэтээ. Beast Ghost-ын Go for the tier 2. хөшлөхөр шийдсэн. finished up though. He's going for the BKB неxt. Дээр дөрвөн баатар ирсэн байгаа. Could be beneficial if you get it on time on. Дүүн яа докторын кор медастай. За, network бол хийдэг дээр л байна да дүү. Serves the player out. Yeah, and his degrees. Very close to level 12. Hookshot. Hook shot at him. Бобакаг барьсан. Ее, когонд ороод чадсангүй Scofield. Does not have dust in his inventory. Цохид зогсож жоод. Back, so a little bit of a За, баг баталгаатай л кил байсан юм яг. Scofield Swapping the items though. алдаатглаа. Да, өөрөө рүүн дээр. За, Смайлд мега кил стрикээ алдчихж байгаа юм байна. Strict. Смайлд баларцсан байсан баатар яг л хэрэгтэй байсан. Roll his own Килээ хийгээд авлаа. Part of the angle here. But pretty decent kill into this clockwork. And he sees the enchantress. Do they want to go for it? Бобака. tower. За, ямар шаардтай юм бэ Бобак? Зэн таавар гүцээгээд өөр хаймыг өргсөн. Надад нэг ийм бодол орж ирлээ. Access at. За, Юу заяа. Яг ийм group stage-ийн тоглолтуудын дээр ер нь дандаа 2-0 гэж ягаар нь яг адилхан мөнгөөр дараа л гэдэг нэг бодол орж ирлээ. Энэ group stage нэг дээр бол 2-0-тэй 14 тоглолт. Тэгээ тэнцсэн 30 тоглолт байгаа байхгүй. аа. Яг эндээс бол ингэжлэн зарагдлаа. Ерөөсө тэнцэнэ гэдэг чинь бас ер нь 2 оцтой л байдсан шүү дээ. Аха. Тэгээл тавиал 2 зөрүүтэй баг болох юм бол тэр нь 3 муран оц байгаа. Зүгээр тэнцэнэ гэдгээр нь адилхан дүнгээр дараа л явуул нэг ашигтай ганц ирэх юм шиг санагчлаа. Аха. Yeah, you also have the inflation of the hand of Midas on face of void. Тэнцэгтэр нь ерөөсөө орохгүй. Hand of Midases, they have doom. Тэнцэгтэр нь ерөөсөө орохгүй гэсэн үг шүү дээ.
бүх тэнцэг дээр нэг спамд гэсэн үг адилхан дүнгээр тоглолтын дээр. Бүх тэнцэг дээр нэм үү? Тийм. 2-0 дээр нэг гээг юм уу? Үгүй. Энэ дээр ч яаж байгаа байхгүй юу? Одоо энэ дээр 45 тоглолтын 30 тэнцсэн байгаа байхгүй юу? Ааха. Энийг нэг туушгиж үзтээ. Ямаага burst damage дунцсан, high ground өсөлт. Мэдлэний алдсан. Dream Park гараа явсан. Моне арс нөгөөд дуусаа дээр Chrono хийж болно. За ийгээгүй. Зүрүүд wall тавьсан. Vacuum. Моне Chrono хийх чи арахгүй байна. Wall дээр хийж чадаагүй. За дуусаа дээр хийсэн. Гаднаас нь даймаж. Манай нэг сум нэмийн дүүсэн. Dream Park. За одоо main fight хийхээс аргагүй л дээ. Цугтна гэж байхгүй. Саар шивтэйсэн чинь. Нэг гарч болох юм байна. Secret. Саар жирлээгүй. За дуусаа одоо маанаагүй. Үй. Эй. Типтэй гарч юм наа чи. Яа. Искас бүр бадарсан байсан байдлаас бол үнэн хожоонтойгоор явчлаа. Молигаад TP-гээр явцсан. Carry нугаачаад гараа явцсан. Рол. Маго. Зөвхөдөө унчлаа штэ. За 2 удаагийн Магогийн труусан. Hookshot. Когондоо хийгээд авсан энэ удаа. Scofield. За Бабакаг цаанаас нь Stinger зохиолд гүйцээсэн. Сумаар сум. Яарам оногдох хэвээр шиг байна очив. Баларцсан байсан сумаар талаас хожоод байна да. Ахмагагийн дээр гараад ирсэн. Хэдэн гэлээгээд цэмбигээд ирлээ. Баатрын вакуум орж ирсэн. Зөвхөн Chrono орж ирээд. Одоо саяхан төхүүлээ сумаар тайминг орж ирээд нэмээд үмдсэн. Ч одоо ямар ч шаардлагагүй шүү дээ. Барилга зохих шаардлагагүй Пангогийн дуусаагаараа зохиулж яхад л болчих юм дээр. Бүхэмтэй Панго зүгээр урдаа зогсож чад. Юу ч хийхгүй надад эхлэх юм да. Сүрсэн тров яваад нөө. Манай хараа их мөнгө тавьсан байгаад наа. Танах тэргээд. Манай хожил өгч нөхөд өгч. Optify 9 панда тэнцэн дэж байх уу? Тэр хоёрыг мэдгүй. 9 пантан 2-0-аар хусч магадгүй л гэж бодож байна. Зэня гацаад эхлэв. Цаанаас юм бах та. Манай нэтв. YouTube-с юм тавьж үзье да. Гайгуулна да. Урдан л уншиж байна. Өөр тоглолт бол явж байна. Астер бист гэсэн баларч. За. Зүгээр нэ. Доор. Ой. Яг оо 1080-ийн жоохон багсахад үзгөө. Энэ цаанаас дамжуулт нь юм бах та. Тэр цаанаас л юм шиг байна. Тагац. YouTube BS элдвэрийн дэд. Тэр цаанаасаа гацаад байгаа юм байна. Гацаад гарцсан. Кастриханд юу бүр ерөөр цагаад гарцсан харагдчих шүү дээ. За одоо ордоо. Сая лобби руугаа дахиад орж явах шиг байна. За үзээд байгаа юм уу? Зайд савсан дуусаа. Үе Моне юу яам бэ гэж одоо. 5 баатрын голд орцсон. Эвтэйхэн зогсол хоцчих гээд шүү дээ.
Nancy is trying to drag the creep Задаа wave өксөлт away, явж but болно it's шүү дээ. possible still to Войд авахгүй 40 секунд walking out. войд авахгүй. Gonna kill one of them, the two Jim of Park them. шууд өксөө цохоод But гисэн. they have this 9 seconds, if I recall correctly, without the back Рана protection. нэрийг хэлж чадахгүй гэсэн шиг бүр. Gonna shop in some damage. Улаан цан шааж. They actually go for The the mid creep lane. wave is being cut though, so they're gonna bail out and go for tier 2 mid. Зан 2 грамм зогсоход бол ямар ч асуудалгүй. Last time it went horribly wrong for them. There is going to be the overclocking, a rocket flare spam in towards the radiant base. They're looking for the top set of tier 3 tower because that За дээдлийнхэн тир 3-ыг унгацсан Jim Park Rax цохоод гисэн. and they do take it down. So they want the wrapper. Войд амилсан байгаа. Смойл бол Мирана хамтдаа смоклоод So Mayo's хойноос нь унгааж эхлэхээр болж байгаа бол тэ Смойл. Side, spots out scope. За яваад орсон өөрөө Когонд төлгүүлсэн. Сум зүрсэн байгаа. Дуусаа ээжтэй учраас айхгүй байгаа тань. Rax цогсон хэвээр. From Jim Park to come through, but now the faceless void is back. 20 seconds until he has chrono. struggling to kill the Deuce illusions. And you have to kill Dusa twice as well. За Монигийн үед бол Крона гараагүй учраас Could come from behind. Jungle-даа байгаа юм байна. Jungling right now. Милираx аргахан унах холоогүй. Тэнцээ Смойл. The row used. За Магийн өдөр одоо өглөөд яваад орсон. Currently Monet is jungling by the way. Дүүм дээр нэг мөрсөн. On Doom. Нээ. Oh, there's the rocket flare spam again. Сонирхолтой л тоглоод байна да. Yeah, no, it does. Яга маг байна зүгээр зогсож чадахгүй гаднаа. Monet needs that buyback. Desperately trying to farm it up. I don't even know what his farm is, just that he feels he cannot join the team fight. За дээдлийн Милираxаг үзээгээд голын тэр 3 цохоод гисэн. Аструуд бол байтахад бол бэлэн штэ. Secured. Yeah. Beforehand. Сум өргөөд дуусаагийн эхний манай дуусаад байна. Гарч ирэхэд коронавирус болно. Сэр ширлээ дуусаа гаргацсан. За Смойл Смойл өөрөө 2 гиш игсэн дээ. Ийвгүй байдлаар дисэмлээ тахгүй 2 гиш игсэн. Тэгээ маанта дараад сайн илгүүлж байгаа юм байна. Ястонгийн зүг аахгүй Астр талдаа Монэ байхад ашигтай болчихоо да. Тийм учраас Бискос гарахаар болсон. За амарсан нэгтлийн Rax бол гүцээцэн Монигийн үед бол BKB гүцээн гэдэг. Бүр ширлээд ирээгүй юм байна. Interesting affair. The tower has Crimson. Super back. No, not really. They keep it going on the side of Aster. But Jim Park is so fat. He's level 20 now. Sexa Stone Gaze duration is about to finish up the Daedalus as well. Даах маа агны махад 2 зэнг болтоо. Very nasty Medusa, especially once he hits level 25. If he goes for split shot, uses modifiers, which Энэний шаард ороод ирэн. Daedalus. I would assume so. Харагдахгүй бах юм. Yeah. I guess the best choice. Медуса Дайдлосыг авсан. Дайдлостой бол Boca's got the Orchid. So they have an extra silence. Does it Yeah. really do that much? And Void Spirit's very close to the nullifier. Maybe with those items they can take the fight. Monet is. I don't know if he's waiting for the ancient. Апака Смойл нэлэхээр авч байгаа. Дархсаар эсрэг бол нэлэхээр ороод ирэхэд гоё идгээ. I mean, free shard for. Нөгөө батрын харж өгөөд гүйлгэж Actually, чадахгүй. both the shards are kind of bad. Дийлийг нь гүйцэж Lynx боломжтой. is a farming shard, and Marana is, well, an extra leap is not the worst, but it's also not super. За энэ нэг кил хийх гээл хайгаад яваад байгаа бол тэ дээр Sacred буусан Nullifier байгаагүй. Sacred унахсан төглөөдөө за нэг зөхиулаад Smile унтсан. За өөрөө баригдаж байгаа юм байна Smile. Том бадрын голоос гарахгүй гардаг скелүүд нь байхгүй. 5 гэн 4 нэг нь унтсан байгаа шүү дээ. Going for Dark Mago that was having a very rough time. Just all the farm was in the Duza. I don't know how worth it is because they bring all heroes back on the side of Biscos. Because Biscos they want to go for Roche, so not so sure. They're going bottom with the smoke. Clockwork has the overclocking, has ways to spot enemies.
They have a ward on the Doom. Should be an easy kill. There is going to be the flying Гүмиг байгаа мэдсэн Скофил үлтийдэд бариад авсан. Когийн хэрэглээд өөрийгөө хөргөндөө гараа авчих юм доо. BKB дарсан XXS. Гадигаар цохолцаа. Гадисло бол BKB-ийн дээр ороод идэг. Ядуусаага дүүнсэн байгаа. Монэ. Chrono байгаа үстэй. Яа, Chrono-гүй энэ дуусагийн мана дуусаад байгаа маныг. Chrono хийх үү цогцчих юм уу? Яавар. За ямар ч дуусаагаа унгаа чадсан. Манай өөрөө гараа явж байгаа Смайл. Хитрхий гэдэг англилд орох уу гэж. Рог нь бол Астрч үжээд байгаа л харагдах юм тэгээд. Beast Ghost. Тэндэн барахгүй байгаа маш. Хоёр талаас нь үжээд байгаа юм байна. Таны эвгүй юмараа төрөл маань бараг өөрөө онцгоор хэлнэ шүү дээ. Тий. Үрийгээ захилцаад байна. Тэр нь яаж хийж байгаа л Бискос нojноо. Яаж хийж байгаа л. Хожигдох гээд бүр ядаад байгааг харж байгаа сте. Нэг аргаар яаж хийж байгаа л. To get a little bit dicier here for Beast Ghost. Everything on the gym park. Энэ танд 2-0-оор савч магадгүй гэж бас ихнийг юм бол. Савцсан гарагч байна да. Би файт. 5000 нийт орд дийлэтэй хоёр талаар нь орцсон. 4-0-ийн дээсэн за бараг тэр дуусчихлаа дөө. Чи Астрах үргэлжлүүлээд энэ чаг унгацсан. Дуусаа ирж байгаа. Байлхад бэлэн Chrono байхгүй, Cookshot ороод ирсэн. Дарсэрэг бол унгааж амтсан байгаа. Gym Park, Stone гэсэн дээр дүүмийг зөхөд ирсэн. Дүү BKB TP out. Stone дээр гаццсан. Эргэж хараад XX чулуулаад. За дуусаатай main fight-ийг барахгүй штэ. Smile. Асхойр болсон байгаа. Амераносон. Clock-ийн байгаад эргэж хараад Рошоно авчиж болж байна. Гараад ирсэн байгаа зүг. Мөнөгийн TP out-ыг явцуучаас асуудалгүй рогаашнаа Beast Ghost. And the gem is in hands of Baboka now. Yeah, maybe if they don't have buyback, Aster could have won the team fight, but no buyback on him. Dream Park doing Roche. Clockwork is chasing the Clinks meanwhile. The Darkser TP into the middle Pushing. Can he get Sumail? The Doom эргэж харна заяа. Banks was ready. We see the replay. The cogs did not help the rolls, but he was there in time to kill the Doom. Тэгээд тэр модон дээр тэглээд зогссон юм уу? Яаж гацчихв энд? Yeah, but they just need to all run from. Углаа зогсоод байгаа юм шиг харагдсан. Uza is not doomed. Not much they can do. Boboka does good tower damage. His split push very likely Хармитгүй. he's returning. Does not want to force. Яаж зөөлөн юм зөвхөн. Одоо ч амархан миг одчихсон доо. Very good item pickup. Right now jump comes in XXS needs to get himself out there. The hook Doom дээр hook shot. Оо. Самираныгийн buyback. Gym Park. За нэг чонны бас атак damage нэмдэг аавар ороод ирсэн. Нэг бас хөдөлгөө зогчих юм байна. Одоо мэдийн 2x, дээдлийн 1x, дээдлийнх нь мили ядж байхад зэн байгаа да. Ядуусагийн ихний маань дуусаад байгаа мөнэ main fight хийжсэн. Бархаа болоо тааш өсрэг гарсан. Ээжтэй болохоор надад гарч байгаа гэж байна. Одоо ч нэг ороод унгахад болно л доо. Ийм манат мэдсэн баг. Самбел үсрээд унгаач юм. Наалах шаардлага байхгүй дээ. Чисээ гутлынхаа орон цайлж байгаа. Дээр цохиод мега оруулчих болно. Йой Бобака. Дуусаатай main fight ихгүй гэж нэгсэн. За Джеймер газар унтсан байгаа юм байна.
GC гаргаад унгааснаа. Гарч ирт нэг кронод хож үзэн мане. Мега крит болсон. Кронод дүүм дээр нэмээ дүүм. дөрвөн бат плейн вакуум. The main fight хийж штэ Jim Park. Бүгдийн зохиод. Энэ тоглоом дуусчээ guys. Ханаас Сомали ганцхан зөксөн. Ганцхан харуулсан. Зяа. Астрыг шиднэ гэж бодсонгоо те. Тэгсэн чи улаан цай амил хідээд хэлдэг шүү. Улаан цай байна уу? Улаан цай байна. Beast Coast had even like 2 or 3 bad moves that Aster came back a bit, but Duza is so strong. They have not enough answer to the Duza, and Duza just wins the game. So the draft of Beast Coast allowed them to За үзүүлэлтэд юу болж байна? 3 major mistakes and still have 9 бандаас группэд тэргүүлсэн. Beast Coast-оос гой гараад ирсэн байна. Нэг хардаа. Яг ингээд яг адилхан дүнгээр бүх тоглолт руу тэнцэн гэдээ ороод байсан бол амар шигтэй ашигтай гарч ирэх байсан байгаа. Одоо энэ бүх шаарууд нь тэнцсэн гэсэн үг шүү дээ. Ааха. Битүү шаар шүү. Би дараагийн Dreamleague дээр ч юм уу нэг мөнгөлж байгаа яг адилхан дүнгээр ингэж дарж үзнэ. Маргааш Одоо маргааш бол сүүлийн өдөр хотлоо яг нэг бүр нэг тэмцээнийг ингээл нэг дарж үзье. Тийм маргааш бол яг тэнцэхгүй багууд дэшид доош ялгах тэр болохоор арай өөр тоглолтууд гарах байх. Discuss Aster 9 панда шоп гэж бүр эхний геймс дуусаагүй юм шүү дээ. Бид бүүмэнтэйг очсон, жижиг очсон. За нөгөөдийн хальт харчаад өнөөдөр Telegram руу явуулсан хөртөгчнүүдээс бол нэг нь лаллаа. Битбүүм гейм 2 дээр хожно гэсэн. Өрлөөдөө. Бовжи геймингийг үр савж байна шүү дээ. Битбүүм гейминг нь хожсон байсан юм шүү дээ. Нэг гейминг бүр савсан. Тэрээс нэг гэхэд авах л гэж. My eyes. Comment it. Well, they both hit the monkey stun though. True. So that was Витем бүр лаачжээ. nice attempt from Seb to live. Оо доктрин. За хэлж байгаа тоглолтоо юм доо. Isn't farming. In fact, Nightfall 11 last hits 4 minutes in. Toby's doing a very good job to За дуусаа дээр 2 ч контр байгаа юм байна. Нэмээ Timber саагж байгаа болт. Энэ бол жинхэнэ DD game шүү. Имэнэ. Антиг эсрэгч уунж эсэж гоё л доо. Entity гэх төрөвлөө нэг гейм өгөхөд гайгүй. Надад ч угаасаа баг хасагдхан тодорхой болж байгаа. За гэтээ батны болгоод нэг жоохон хараалт. Бүүм үнэхээр трөөлж гэнэ үү? It used to be like you had to push too many buttons before you duel and getting like the auto cast and the swap so that you know you're getting your attack speed that's that much easier. Just felt really nice. But it hasn't really translated. There anti-mage top-ийг anti-биш дээ. Гурван anti-mage орж ирсэн байна. Offlane players saw it and were like, yeah, Legion's way Доби хоёрын the general feel. Дувагийн хоёр пик нь хоёулаа мэдээсээ тэр ороод ирсэн юм байна да. Maybe it's another thing is just like with the За энэ угаасаа хамаагүй илүү л харагч. I know the auras were nerfed but they are still нэг хавкор нэг шалгах хэрэгтэй бастай. Ажил болсны хэрэг бүтэж байна гэдэг. So as we do see Pure being able to dive deep under the tower with the help of Save's creep, Fishman no escape. One side of the trees gets blocked and the other won't even be able to make it out of. So you know if you get Secure back Watson. Sure, this hero feels pretty good as well we're going to see. За огор оруулаад Frost armor өгсөн юм байна. Тэгэхээр зохиж наймаажлах тал дээр асуудалтай байгаа юм байна.
Stormer хангалттай илүү маач. Энийг 1000 гол оруулж ихэн жийсэн л амар жийсэн байна Storm. Fishman бууж ирээ дахиад унж байгаа харж байна. Зүдэрч байна да Fishman. Would have been a walk of shame as well from Fishman, so very close to securing the kill. And you might need to, I don't actually, what do you even do? Do you try and rotate the shadow team in top? But if you do, then I don't know if the anti-mage can play solo into the bottom lane. They're going to try and continue to put the pressure on his Toronto Tokyo. He's had enough at bottom. Wants to make his mark up. Charge. That's going to be up to what's Залан зогсож чадаагүй өөрөөсөө авцсан. Hurricane-д бац нэг ойртуулаад. Pure олон. Save. Цохиод гүцээсэн. За аврах гээд өгөн Катоми буусан юм байна дааж. Аварч чадсангүй дээ. Medusa gets left in a 1v1, which isn't ideal for Medusa being able to you're not completely free farming there, but you're still getting something out of the lane. So tricky situation for Entity to be in with how this top lane has started. They do have that kind of saving grace of a mid lane that's been absolutely dominated by Timbersaw. And it's only going to get better now. Storm's got a Fairy's Trinket, so lucky-ish. So I mean, it's still lucky. You've got a couple other neutrals. Definitely not as good on him. So нэг зурдаар тийш гараад ирэх баха. So I really wonder what they're going to be able to do for GPK. That's the big thing. How he's got treads now. It's definitely not going to be the fast treads blink timing like we saw prior. But how онтхоо уулан байх юм гэсэн шүү дээ. Йоо. За ингээд дуусах лөө залуусаа. Амлаад авсан тоглолтоо бол дууссан юмсан. Тий, амлаад авсан тоглолтоо дууссан. Энэ үрээ дуусгая. Маргаашийн стримээр ирээд дуусцгаая. Үтсэн бүх хүмүүстээ баярлалаа. Хэрвээ би тавьдаг бол эйжентэй манайхаар үргэлжлүүлээрэй. Now they're going to look to try and pursue on for more, but the glimpse drag back. Stormer should be able to provide all the damage they need, but Tokyo has something else to say about it. Pure's going to be able to step out of danger, but it means the Spirit Breaker will be the sacrificial lamb. With him going down, we missed the kill down bottom. Nightfall